might as well pick your offlaner early. So I would definitely agree that we've seen a couple matchups where like the Dazzle has been one of them that has dominated the mid lane, and sometimes the Viper, but the Viper never really wins the game. It just kind of wins the lane. OG are gonna grab what I would call MC's best hero of all time in the Nature's Prophet. But you want it offlane? No, I'm just saying. I mean, Seb is really good on that hero too. Yeah, but it's MC's best hero of all time. But then, what if Seb tells him he has to play like Seb? Is he gonna play better or worse? Is he just gonna let him have the Nature's Prophet? I feel like at this point, right? You kind of have to put the Doom core, but I find that to be quite dangerous. You're playing against Undying in the lane matchup. I don't think Doom is good against Gyro in lane personally at all. I don't think he does. I mean, NP is not good versus Gyro as an offlaner. Yeah. No, so was this a good pick? Our OG may be looking for something more on a macro level here, that it's about, you guys are gonna farm on your Gyro, but Gyro as a carry has to walk down the lane and fight. What if we just split push all game with Nature's Prophet and Terrorblade and can NP kite around and Undying? Is that a thing? I haven't really seen that. I think that matchup 1-to-1 in lane is okay, but I mean, if you can just remove the Undying from the equation, it's Doom versus Gyro 1 versus 1, then it's very good for the Doom. Yeah. But I guess a good Undying won't fall for that trap. They'll just run after the Doom the entire time, so. Could also be a 5 Nature's Prophet, that's also an option. Yeah, but Venge isn't any better than... No. Right? There's a 4, so. We'll see what they can do. They're just probably going to do lane pulling shenanigans. Just try to get what they can, but I don't see Gyro falling behind in farm against what you currently have. За эргээд үргэлжлээд юу ярьж илаа хэдүүлээ юу ярьж илаа яснаар үргэлжлээ ёо сая бүр гадаа бүр бөөн зодооны хажуугаар сүлжилтэж гарч гэж бөө юм бол нэг эмэгтэй нүд мүдийг тест зогцсон нэг амар л зодоо мал юу н чат чи within their draft, but they had to make sure that they had some counterplay versus Beast. So that's what OG are doing here. The question is it enough? Because I just feel like all these lanes that Beastmaster should be losing, he's not losing anymore. За хулаа орж ирэх нэ хэдүүлээ эмэгтэй хүний хаалга сонсон. This is always the other way around. I mean, it's just the axes keep getting buffed, the Hawks now do damage. On top of that, the Aghanims is now like some AoE magical damage. You have like a lot of play options as a Beastmaster nowadays. Maybe not the lowest, but at least bottom 3 base healths in the game, and terrible health gain from leveling up. So the magic damage of the Hawk really shifts this matchup quite a lot. This one I'm confident about. The Bloodseeker one I wasn't sure, but for this one 100%. It also goes to show why they're picking it, right? Like they just don't care about that theoretical aura matchup because they just want to run him into the ground. And it's also a confidence thing. Pure's been owning. Every time he's had this hero, he's super top, high net worth, maybe even top 1 in the game. Ярих гэж байна уу эсвэл зүгээр сонсох гэж байна уу? Absolutely a confidence thing because Чиний яриг амар цаана хай. So you know that this is тийм байгаа хаа. Би барыг султгаж тарах ба да. On theory counterpicked by the Terrorblade reflection. But I quite a bit because when you think of Vengeful Spirit, барыг сонс одоо сонсож байгаа think of her as a way to enable this and maybe kill the Beastmaster over and over, but Парадлын барнаас чангалтай амар байлаа. Сая бүр юу амар зодооны хажуугаар гарч ирлээ. Юу зодоо? Энд сая би нэг гарч хальт юм ийдсэн. Амар л юм бол чинь юу ч л та. Хаана нэмэцээ? Парал. Парист. Эплийн тамхи оройтой. Вино гэж. Яа, электэрно. Тийм боллоо. Айцаач. Яа. Яа, чиг. Яа, энэ ч юун драфт вэ? Натуртай винч бүлдүүм тибэ. Бизмийн Баатар дутх юм уу? Ийст сприт алдчихлаа шүү дээ. Ленав. Одоо зөв бизэм Ленавг бол нүдэ анаал гоо юм шүү дээ.
Юм хүүхэн бэ ч гэж. Хотынгийн мек нь барьжигнаад байна гэж. Харин тэгээд тах шиг байна те. We saw liquid do once, it looked horrible. Please don't do that. Don't do that. Save had a slight smirk. Конка. Maybe he's only happy when he's playing Bane. What do you think? I've been in that phase in my life personally. I always had a smile on my face playing Bane, you know, getting in the zone. How was your real life going at the time? I didn't have one. That's За GP-ийн спид спид алдчихдаг муу мэдээ байна да авчи. За TP Jairo. Найц нь Winchpool. Absolutely, and he's looking to Lorch this hero is actually super annoying in lane. За зүгээр тоглолтын зүгээр тэгэл нэг үйл явцсан тэгсэн гэсгээд яриад явчих дөө хэвлээ. Одоо нэг орой морой болцоос нэг амар тэ сүртэй яриад яах вэ? Ядрахын ч нэмэр ч юм уу гэж бодох шиг үгүйж болох юм л да. Нэг хаасан багч барьжигнаад байгаа юм уу? Гүлдээ ярихаар одоо ч гэсэн тэгээд энэ жоохон тийм байна. Чи мек хөдөлж авах уу? Үгүй надад хэрэггүй хэвийн хаалаа. Үгүй ер нь мек хөдөлж аваад юу яах юм шүү. Хаяа кастик юм шүү. Гарлаас амар хурдан гомдсон юм даа тий. I'm not sure what they're going to be able to do for a long stage of Давраад this тийм гомдсон юм даа. perfect for me. And look who's playing the Nature's Prophets then. Гарлаас гараа авчихсан. Play like MC now? No. За юу вэ? Андаангтай байнтай. You'll play the prophet. There you go. Then MC. Хоёр севний спортта. Jairo одоо ерөнхийдөө бол амьсгаа өгнө гэж байгаа. Нөгөө талаасаа Winchpool натуртай. TP-дээ бас амьсгаа өгдөг нэг баатартай. Тэгснэ дүүмд нь дүүмцэн баатар нь Томптон дотор ороод унтчихна. Энэ битгүүн баха, guys. Beastmaster ер нь TP-ийн эсрэг айгуу дархлаатай батарч. Над ягаад ч битгүүмийн драфт нэрээ илүү smart тэгээд арай илүү юу юм санагдаад их юм. Одоо ихтгэл төрүүлэхээс санагдаад их юм. Гол нь хөдөлгөөнтэй баатар байна уу, байна, стан байна уу, байна. Гүр ер нь тэгж л харагдаж байна л да. Өвжигөөс сэв хэрэг тоглолтыг завааруулах вэ гэдгийг харъя. Тэрнээс л ерөнхийдөө шалтгаална да. За тэгээ арай самарлаа өглөө үдэл үзээд өгнө. Пүрдөө унтах ч юм. За. Окей. Сахамлаа. Well, Avery, look at that. The final series of the day. Would you believe it? OG is here. I told you these guys had some momentum. I told you they were going to go far. Яа цаа нэг energy drink олж ирсэн. Тэрийг нэг балах да. To the final day to be top 3 at DreamLeague and have a chance at that $1 million prize pool. I don't remember you saying any of that. Яа, Kitrak Winchpool ямар гоё харагдсан бэ вэ? Даг юм аа шин юу? Юу ээ, цав цагаан. Тэгснэ цэнхэр үдмөттэй, сүртэй. За энэ чи олоод харсан reflection асаасан. За spot it's nightfall өгөх нь ойлгомжтой. First blood-ыг Kitrak авч байгаа юм байна. Стрим хэдэн минутын делайгүй л байх хэвээр байна мичээ. Twitch-тэйгээ ер нь зэрэгцэл явж байгаа. Яг хав тэгэл нэг явж байгаад нэг 10 секундын делай л орж ирж байгаа хаад. Сум байгаа юм сум ер нь байхгүй. Nightfall чинь юун дээр outpost дээр TP-ч бууж ирэх юм. Tower дээр биш. Жохон хажууд шиг маусаа дарцсан байна да тий. Өвчи ялтай нөө мэдхгүй нөө би энэ тоглолтын дээр битүүмд арай ихтгэл үзүүлчээ сууж байна да. Тэгээд ер нь бол аль нэг нэгээс хоёр тэгсчээсэй л гэж бодож байна. Наад ч одоо аль нэг гэдэг нэг санагдахгүй нөө. Noxy охин хараад ирэн төрөөчлөд болроо. Би ер нь тэгдэггүй шүү. Би нөө нэг охин хараад гин чадaltaй болдог эргэжтэй ч үгүй. Тоонд ордог хүн биш шүү.
Би ер нь байдгаараа л байдаг хүн шүү. Хүмүүсийг ер нь нүүрэн дээр нь хилчдэг л хүм дээ. Өвчгөр ороо байна гинэ. Юу гэнэ вэ? Юу вэ? Ой чигшгэ. Юу гэж. Энэ миний модагн нэрээ. Энэ винчбүүд бүр хайр харагдаж байна. Ямар гоё харагдт юм бэ? Каст хийж байгаа баярлалаа бро. Эхэндээ дургүй байтлаа. Одоо ч дажгүй санагддаг байсан даа л гэж байна. Гал санагддаг байсан даа тийм. Noxy чи намайг бүр дандаа загнаж дандаа бүр групп Discord-наас хөөж мөж намайг гаргаддаг шүү. Ач амар цаг. Заны тэмнэргүй юм болсон байна. Гойтой хөөсөн байж шүү. Яаж гам л та ямар айш муутай. Сум асуусан хүмүүсээ бүгдэнд нь тайм аут өгөн шүү нэ. Манай ханами чи ямар ууртай байна. За хамгаалж байгаад баярлалаа гэдэг яах зүгээр. Ари Facebook дээр л жоохон манай YouTube ер нь гайгүй байдаг юм уу? Facebook л жоохон үзээтэй дээ. За Pure-сэ Ketraki-г хоошгаа алах нь гэж үгүй шийдсэн чинь. Ketraki бүр яг л save-ийг алдна гэдээ урагшаага бүр ширэлцэг үжсэн байла. Мань Pure-ийн таамаг зөрчлөө. Сая. За өвчгөл дэмжиндэ гинэ. За PP доо гэж байна тэнцээ. Зөө. Тэ баахан эсрэг. Аль би та хэд дээр ер нь юу шийдэх вэ? Пол шийдэж үзэх үү? Пол шийдээд ер нь хин хаана хэнийг дэмжиж ирэх юм сонирхолтой шүү дээ. За MC дээр даавилцаа. Энэ дээдлийн лэн угаасаа сүрсэн өвчгийн хувьд бол. Энэ gyrocopter юу Warlock юм Undying гэсэн аль нэг support нь байвал ер нь тэр лэн угаасаа сүрх нь бараг л хууль болчиход байгаа. Тэгээ тиймдээ ч ер нь суурлийн ирмэг дээр орцол явж байна. Амар хэцүү болцсон байна. Ultimately, he is a doom, so even if he has a worse lane than the Beastmaster, За телепорт шийдж бууж ирээд save зөхөд алчих юм байна. За save ч унах нь ойлгомжтой хаа. Гол нь хин дуунах уу гэсэн. Унахгүй хүй. Гараа өвчлээ. Ketraki баг энэ оронд баг зайлуулах гэж байна. Зарис тийм болсонгүй. За Spotter хийсэн. За save үед бол Tauras Agro-ыг татсан байсан. Буцаагаад шилжүүлсэн creep руугаа. Save гараад байсан. Brain save хийсэн. За save энэ амиа өгөх юм байна. Magic miss шийдсэн. Plastic нь Yuragi хийж байгаа юм байна. What's he going to do there sitting there with no HP? One of the things when you play versus Furion is the more teleports you have up, the higher resources you can stay out on the map, the better your early game is going to be. So you will get the teleport out of save, that's the downside, but he'll be full resources here. That is equally as valuable. Got to be thinking about this mid lane if you're Beppu, because there is threat here with BZM having a level advantage against GPK. If he gets boat first, you look for the boat. За юу болчихсон чи амар их юу чат коммент яваад өнгөрсөн биш нэг юм хийх орно. Ингэхгүй бол Crambit мод ураач гар байд юм аа гинэ. Тайм аут өгсөн. Би буйна гэд өвжөө очихгүй гэсэн тэр зүгээр битсэн шүү дээ. Таалтаа үзэж чадахгүй байна гинэ. Алами чи тепигийн гаргалгаа юм уу? Тепигийн гаргалгаа юу? Тепигийн гаргалгаа Gyrocopter East Spirit Beastmaster гурлаа байна да. 3 корн гуруулаа гаргалгаа авах боломжтой да. Ялангуяа Beast байна да. Яг нь Beast-ийн нэг жоохон нэрвлүүлсэн сул тал нь Illusion-д нөгөө агнимынх нь эффект нь орохо байлцсан. Тэр жоохон асуудалтай байж магадгүй. За Yuragi-г унгаах гээд үзэн гиндэ. Том зогцсон. Yuragi ч явсан л гэж орж ирээд байна. Хинд унах уу гэдэг их сонирхолтой гэсэн save төгөөд гэсэн. Нөгөө талд Ketraki-г бас унгаах гэж байгаа. За Hawken дээрээс рүүтэлж байгаа дуусгасан. Save-ийн бүр double kill ороод ирж байна. За окей. За голын зам дээр Kunka угаасаа илрүүх нь ойлгомжтой. East Spirit-ийг ялна гэдээ авсан сонголт байгаа даа шүү дээ. YouTube дээр таймд тайчих юм Кора. Кора YouTube дээр таймд. Би таймд өгч штэ. Манай модалт гэсэн баг.
Би бет тавьдгүй мань чин 50. YouTube link ABC Sport. За Кетракийн ч баригдсан уу гэсэн Ghost Chip орж ирэх боломжтой. 2 баатар дээр Torrent-ийн Ghost Chip-ийг онсон. GPK Sport-д ашигласан байсан доошоо өнгөрөх гээд ойртсон боловч тэгээд Rolling Ball нь уншааг байла. Инстер киллер за 3-2 болж байгаа. За 6 минутын power үнийг шахаж өгсөн. За teleportation гэдэг skill. За хуучин Breath of Nature-ын дээрээс hidden creep унахаас шалтгаалаад бонус damage өгдөг байсан те натурын хувьд бол одоо бол teleportation гэдэг skill нэрээс damage өгдөг болсон учраас early дээр гэх үү одоо юу гэх ер нь бол маш хүчтэй supportуудын тоонд ордог болсон байгаа. Тэгээ Sprout-ны ярьж итл дээрээс нь damage-тэй. Тэгэхээр ер нь бол нэлээд төвөгтэй болчиход байгаа. За DK-с нь Tombstone зоох манай алга X-лсэн байгаа даа. Буцаага татсан байгаль дүүх оролдлого хийж чадах нь үгсээ Sprout-аас үхээд өгсөн. Хайрын хүч хөдөлмөр. Бараг 10 секунд зурлалт алчих гэсэн шээ. Байгаль дүүхээд өглөө. That is a pretty good message. I value a courier more than your life. Noxy гомцсон бас YouTube тайнд дууллаа. Яа, даарс юм амар би наатайгаа гомдоод байгаа. Хилээд өгчихгүй гинэ. Одоо гайг бохоо. Нойрондо буруу зөрөө дарсан байлгүй дээ л гэж тэгсэн байлгүй дээ. Хүний алдаа малдаг та нар одоо уучлаа л да. Яах нь вэ? ABC Sport гэ байгаа шүү. За тэр Ghost Chip тэр цаатал хоёр талд акшн болоод байгаа. Бизэм тэр цааталд нэг хүнийг MC үхээд өглөө. Tombstone-ы damage DK-тэй маш чанга байгаа. Бизэм тийч Nightfall-ыг хөөгөө тун завгүй. За Wave of Terror-оор үлээсэн Magic Miss шидэх. За гарах нь өгсөн, гарахгүй байгаа даа. За teleportation-ийг буух гацсан үг нь бол Sebevd. За болсон. Ketrak-ийн kill болсон. Nice. Kill ярьсаа 4-4. Дахиад таймд бол Nyoro зайлсан дээ. За тийм тэгж хэлж ивэл уугна би өөрөө таймдчих шүү. Тийм муха Берсены юм бол муха шүү бро. Жохон сонин сонсогч чинь ч гэж та уншигч чинь. Сонсгон чайшин битсэн юмыг. Муха санагч. Тэгтээ мэдгүй. Өөрөө л мэд. Тэр бол таны сонголт шүү дээ. Топ фэнэг яаж юм. Кора гэр андуурсан гэсэн. Sorry. Миний мо пичэн стачинка улаан ногоон фэн. Топ фэн маань андуурсан гэсэн шүү. За энэ ч Nightmare-ийг л бариад авцсан байгаа. Ketrak-ийг бол TP out-ыг сонголт оновчтой болж байгаа. За өнөөдөр гэхдээ бүр амар их зодонтой байгаад байна те. Өнөөдөр гэж ер нь Dota угаасаа ийм амар зодонтой байгаад нөө те. Мэргэжлийн дагалт дээр 30 эдэн километр гараад дуусчдаг байсан. Одоо бол ерөөсөө за Sprout-аар ашиж хагаад маш гой тоглолт хийсээ бүзүүлсэн. Сая бол нэлээ ухаалаг тоглолт хийлээ. Манас гарахгүй ухааныг л гаргаж ирнэ гэдэг шиг. За armor авч байгаа. Бонус damage авч байгаа. Nice. Оротлын байрны зодтон л сая нэрээ манайхан ихтэй ер нь хэрвээ ууж иддэг хүмүүс байл гэж. Миний анхааруулгыг сонсох юмч байхгүй л та. За сая бизэм дээр нэг high score гараад өнгөрөх шиг болох юм. Юу байсан бэ? Анзаарсангүй. Энэ DreamLeague-ийн нэг рекордны юм гарах шиг боллоо да сая. За бизэмч амар байна да. East Speed-ээр 11 минутанд godlike дуургаал. Конкагаар high score гаргаж ирээл. Аргагүй нэг формтой байна гэдэг чинь л энд байгаа юм шүү. Тэгээ өвжигийн үед бол ялчгүй. Яа энэ хаалж яагаад наа. Өвжигийн үед бол ялчгүй нэг юу байгаа л да. Одоо юу гоо? TI байхгүй. Одоо ингээ энэ жилийн нөгөө сүүлчийн том тэмцээ байж бол хамгийн их мөнгөнд бүм байгаад байна те мөнгөн шагнал. Тэгэхээр ер нь бол манайд хамаг байдаг хүч хөдөлмөр одоо юу гэдэг шавхах бүх зүйлсээ шавхаад энэ тэмцээнээс байж бол хамгийн их мөнгөний авч иж ер нь бол бас те орлого ашиг
цалин хөлс юу гэдэг энэ жилийнхаа баг хамгийн их мөнгийг л олох гээд байна штэ. Тэгэхээр энэ тэмцээн дээр бол угаасаа байж болох бүх зүйлэл шавхаж тоглох нь бол үнэн л байгаа л да. 9 минутын дотор хамгийн их дэмэж гаргасан. Oh my god, тийм амар юм уу? Харин тийм ээ, топсыг бүр 2 тоглолт хагч гисэн те. Тэр Лишакаар снайперыг чихэл, East Spirit дээр багаар нь чихэл, ганц топсыг чихээгүй шүү дээ East Spirit дээр. Бүтэн өвжи гэдэг зөв багийн ганцхан бизэм гээд хүн бүтэн Tundra e-sports багийг ганцаархны чихсэн шүү дээ. Kuala Lumpur. Тийм лөө. Яг гоо тэгээд ер нь би өөрөө нэг ууж идэх юмнаас жоохон холол доо. Хаяа нэг гэр орондоо л угаасаа ганцраа амьдэрдэг болохоор хаяа нэг гэр орондоо нэг гинт нэг эмордог ч юм уу уумар сангад бол нэг ганц нэг пиа мулталчдаг болохоос. За дүүмдгээд тогсон чин дээрээс нь Silence байсан аймс. За Tombstone-ыг хэн зохих вэ гэдэг даалгавар орж ирсэн. Кетрак зохихоор шийдсэн. За чатгаараа зохиод дуусглаа. MC бол унтсан нөгөө талд. За Ghost боржсэн Roddy Bodronovч Magic Missile шийдэ Кетрак цайгаа авах гэж үзэн. Хаашаага эргэж яах вэ гэсэн Boulder Smash. GPK ямар муухай азгүй зүрд юм бэ? За хамаагүй юм байна. За жоохон удирдлага буруу юу аачлаа. Буруу удирчлаа өөрийгөө. Тэгэд ер нь бол ууж иддэг хүмүүс байвал одоо ер нь бас өвөл болох гэж байгаа. Тэгээд цаг агарын нөхцөл байдал ямар болох вэ те? Наандаж цаандаж тэгээд ер нь хин эндээ дарамтгүй. Эртээ тэргүй амар стресстэй нийгэм яаж байгаа бас. Нэг чилэрх гээд нэг бачка гараад нэг найтер бол нэг хит хөдөлчөл гараад ирсэн чинь урдаас нэг шанаа өгтөд байдаагүй хэцүү ш. Тэр манайхан гоё. Бас чил байд сураарай. За Magic Missile хийсэн бизмийн хувьд бол Blade Mail таваад байгаа. X-ээ тавьсан, Torrent тавиад татан ойлгомжтой. Torrent гэхдээ байн дээр оруулж ирсэн. За энд нэг муухай хогийн хилэн болж энэ өвжигийн хувьд бол за Homing Missile-стан Seb-ийг онцсон байгаа. Ketrak Magic Missile хийсэн, Wave Water-оор үлээсэн. Бизм унсан, Ketrak унсан, араас нь Seb унсан. Хасах 3, Kill-Yards 9-тэй 2000 net орт илүү bet boom. За өвжи ер нь жоохон хүнд байдалд орчуу да. За том гурвалжингаа бол алдчихж байгаа маань ингэснээр тэр хэсэг бол одоо битбүүмийн талд ерөнхийдөө шилжчихлээгээ хэлчихэл буруудахгүй. Хорол зодоо мос юм уу? Оо сая нөөник би юм иднэгээ ярьж ирсэн шүү дээ. Гараад юм идэхээ гарсан чи зүг үүдэн зүг. Битүү хүмүүс баг 20 дүн 90 юм нийлээд. Газар нэг 2 хүүхэн суудсан. Нэгнийх нь нүд нь бүр тийс цохиулсан мөр амар юм болсон. За 14 минут Wisdom Rune-д задамаас Ghost Chip Tombstone зогссон байгаа. Wisdom Rune-ыг бизэн бариад авсан уу гэсэн GPK явчлаа. Хамгийн гол нь Magic Missile-тэй оновчтой болсон. GPK унаад гэсэн Yuragiгийн kill. За тэгэл Tombi хин зохих вэ гэдэг дахиад нэг асуулт гарч ирж байгаа. Dominator Creep ямар тач авчиж байгаа юм байна. За Kill-Yards 9-6. Wisdom алдчихдаг жоохон тавгүй лээ. За BCM-ийн дараагийн айтем BKB. Тэгээ Shard оруулж ирнэ, Agnim оруулж ирнэ. Kunka гэдэг батар гэхдээ жоохон win rate жоохон муутай л байгаа да. DreamLeague дээр. Жоохон тааруул байгаа да. And this was a gyro that joined those fights. He has 2 deaths, but he got objective building damage done early. So he contributed to the map, and he's still top net worth. Pretty good sign for Bet Boom. And if he gets big enough, fast enough, they take the first Roshan. Like, they could just be ahead of this timing of Doom Terrorblade. It is a naturally slower lineup from OG, especially if MC-ийг бариад авсаа. MC унсаа. Tundra мулт гэртээс. TI-д бэлтгэхэр болсон. Tundra-гийн хувьд. TI-ийнхаа бэлтгэлд орсон байгаа даа. And like you said, you're gearing up for that Roshan because that is the gyro Beastmaster game plan. And if you're OG, you know it's coming. In theory, you should be able to contest it with this Kunka pick. At least BZM will want to, but what's going to back you up? It's got to be the utility here, right? Solar Crest from Kitrak and Crimson on Seb.
That's going to allow you to fight. A lot of extra EHP coming from the support utility if you can get there, but they're big items to get to right now, and it's just a question of how much can BetBoom accelerate this game, especially with how strong their supports are right now. Alright, we didn't see it, but pure TP to the mid lane to catch a wave that was pushing in. За pure. Overlord нь бэлэн болцсон. Overlord-ны тайминг ихсэн. BetBoom-ээс. Гэтэ 3 патрийн смок нь Earthsprit-ийг смоклчлаа 2 спорт нь. Pure-ийг бол оролцуулаагүй. За гурвалжинлуу хөдлөх үү яах вэ гоо. Тэнд нэг ward-ны мэдээлэл дээрээс юм олсон юм байна да. За Ketrak-ийн ч smoke-ийн задлсан. За энд байгаагээ пинглээд идэг Nightmare-ыг онтулсан save. Rolling Boulder-с маш хоош нь өшгөлчин. За өгөхөд өгнө. Маш амархан гээл. За одоо энэ таймингийг яаж давах вэ? Айгүй хэцүү дээ. Overlord-ын тайминг Gyro-гийн агнийн таймингтэй зэрэгцээ гараад ирдэг учраас амар хэцүү байдаг. Ер нь бол ямар ч багт. Хаб дээр бол бүр яг л бузар байдаг шүү дээ. Ингээ агнимтай болцсон. Одоо ингээл гов шүү дээ. Жохон сэпүздэг баг бол Рошо ороод эргээд BKB-ийг фармлуулж ягаад гаргаж ирээд тэгэл ер нь жийж болчиход дээ. За өвчигээс ямар хариулт байгаа юм бол да. За Рошо орно ойлгомжтой. Тэгээд эргээд BKB-ийг фармлуулах юм болов яах юм бол. Эсвэл шууд хайграм зөхөж болно. Өөх тэнд ямар урт комент вэ? За алий Рошо орж явах хооронд тэр хідүүлээ уншээ. Анхааруулж байгаа л комент юм шиг байна. За амьд явах баталгаа байхгүй болсон байна шүү гинэ. За би ихлэ уншчихъя. За хэрэгтэй бол би таад уншиж өгье. Ketrak энэ хөвгдөд юм. Бизнэм тэнцээ типич. Ой, Рошо орж исэн хүмүүс юу болж байгаа? Аваад дууссан юм уу? Oh my god. Тийм шүү дээ. Намаг энэ чинь нэг өгүүлбэр уншиж байгаа юм даа. За дээрээс нь call орж ирж байгаа. MC унсаа. А энэ ямар амар юм болоо вэ? Ингэхдээ нэр тоглоомч нэрээ бас YouTube байгаа юу? Бага. Алей би YouTube-тэй бичээд өгье. Манай Facebook-ийн мод маань алга болсон юм шиг байна те. Унтцсан бахал та. Одоо чинь шөнийн 2 болж байна. Ханами чи энэ нэр унтаарэ. Унтаж амраарэ манайхаа. Маргааш ажил төрөлтэй гомтон байвал. Маргааш ч одоо хагассан мөлөө өнөөдөр ч 5 дахь байлоо те. За энэ чи save. Дахиад л өгнө. За өвжигийн хариулт бол одоо ерөөсө суппортуудаа явуулж өгүүлэхэд л хариулт байна да. Өөр хариулт угаасаа байхгүй юм байна л да. За GPK шууд хоорт оруулж ирж байгаа. Энэ Earthsprit-тэй эхний сонголт Монгол тавьцаа оруулж ирж болохгүй юу? Айлч баг нь. Ер нь. Айлдаа алдчихгүй гээл ширгэнэл явах юм. ABC Sport ханга бичсэн шүү. YouTube дээр. With some other big items here, probably the Scotty on Yuragi. Then I think you could take it to BetBoom, maybe win that 5-5 with this Aegis expiring in 3. Өнөөдөр бүтэнсэн. Because that fight that's going to get you back in this game is becoming more and more difficult right now. Yeah. Octarine done for MVP. Team shit. That's all. Уучлаарай. I mean, it does sound like a pretty incredible timing of уучлаарай өнөөдөр бүтсэн. Би 5 дахь өдөр гацсан. Өнөөдөр 5 дахь өстө маргааш хагасан те. Тэргээ яг гисэн чинь өнөөдөр бүтээсэн. Би гайхлаа шүү дээ. Хүлээ гэсэн л шүү дээ. Уцаа харсан чинь нэрээ бүтээтэй байдаг шүү. IT cast хийхээ ямар үнэтэй байдаг вэ? Юу гэсэн ямар утгаар IT cast хийх? IT cast гэдэг нь юу гэсэн үг вэ? Өвжи тандраа өвжи яасан. Тэгэд одоо өвжигийн үед бол BetBoom-тэй тоглож байна. Энэ хоёрын яасан баг нь lower bracket-ийн final дээр Shopify-ээр болон гээд Artizi ба түүний нөхөд. За Artizi Abed ба түүний нөхөдтэй тоглоно. Ахтуу 3 баа байдаг шиг л.
За Битвүмс 4 баатар смок хийгээд явсан да. За Бизм ихний тарагтай байвал нэлээд онцгүй санагдаж байна. За Бизмээс илүү дээрээс нь Юрагийн ихний тарагтай байвал бүр онцгүй санагдаж байна. Болдерс маш 2 баатар дээр өшгөлж байна. Саандарсан плейт мэлийг дарсан Юрагийн унсан. Ойлгомжтой. Хаасах 2. Nightfall-ing killing speed GPK-ийн dominating дуурж байна. За IT компани нарын тэмцээн болох ч байгаа байна. За спид үзсэн юм уу? Жил болго IT компани. Зөө. Жил болго IT-ийн за IT компани одоо тоглогчдын дунд Dota-гийн тэмцээн болох юм шүү дээ. За Hawk орж ирж байгаа. Sharter хойш нь бүгдийг түлхэх гээд үзсэн. Nightfall BKB-даас Nightmare орж ирсэн. Бизм энэ ч унж байгаа юм байна. За Nightfall-ийн хувьд бол Age-тэй Minute-ын Age-сэн дуусна. High ground-ын дээр баг ингэ зохиулж байгаад үхээд баг Age үрчмээр л харагдаж байна. Дээдлийн тэр хоёрыг зохих юм байна да. Spirit хожигдсан юм уу? Spirit хожигдсон. Хожоод Grand Final гарсан. Юу? Cast Master-ны үн асуувал ер нь чат матаар ч юм уу асуувал үн зүгээр хаа. Ингээд нүг Cast-ын дундуур шууд өөрийнхөө үнийг BT тэгээд хэлчих. Жохон сонирн баха бро. Тэгэхээр ер нь пэйж рүү чатчаад Noxy гэдэг миний өөр угаасаа пэйж байгаа шүү дээ. Тийшээ юм уу эсвэл миний хувийн Facebook Noxy галаа гэдэг миний хувийн Facebook ч байгаа. Тийшээ бичээд яг боо 3-аар тоглож гин үү, хэдээр тоглож гин. Ер нь би тэрнээс л хамаардаг дөө. Хідэн тоглолт байгаа, хэдэн өдөр байгаа, яг хэдэнд ингэж. Энэ шууд лайв мөн мөмстэй мөм. Би комментиг нь уншаал байна. Ма бро сонсохгүй юм болоо. Гүүштэй бид хоёр ч тусдаа өөрийн үнэтэй юм буруу юм биччихнэ. Ийм ингэж юм бичгээр л наа чи бурууддаг шүү. Тэгээ би нэг ч юм уу илээ. Битээ найзан дундын. Тэр ч одоо найзууч үү дээ. Мохая сайсан юм болооч наач. Бүтээсэн мөн биз дээ. Мөн би л 5 дахь гэж андуурч байхгүй өдрөө. 5 дахь өдөртөө л гаццсан л байхгүй. Ярих. Sorry, TI cast хийх хэрэг авахд ямар үнэтэй байдаг вэ? Зүгээр хийж болох уу? Зүгээр хийж болохгүй шүү. TI чинь эрх авна мавна гэдэг чинь тусдаа л юм л байдаг л да. Тийм ч амархан юм биш ээ. Нэг мэс бандчих юм үгүй яах. Ямар нэг ширүүн байна. Манай модод өнөдөр ямар ширүүн байна. Ер нь найптай ирээд байгаа бас жоохон ширүүн байгаад байна шүү. Ер нь болж игэл зөөлхөн байгаарэ. 5 дахь байсан ч болоосаа гинэ. Кэрт. За нөгөө Overlord-ын таймингийг чинь дийлэхгүй гаднах бүх юмнууд алдсан. Одоо ерөөсө high ground өсгөл дотоо энэ да битфум. Манай трейлинг нөтөл ханаа гэнэ. Нөтөл арын албанд л байгаа дөө. Армаач юм бэ? Баатарсран боёош. 247 өдөр даагсан байна штэ энэ. Нэр миний нэг пэйж бол нэгэд би жил болоогүй байгаа. Каст хийж хийснээс хойш байгаа бол яг жилийн ой бол болцсон л байгаа юм байна. За нэг жилийн ой гэдэг нэг өдөр стрим асаа да. Нэг жилийн ой гэдэг 36 цаг тасалгүй суучдаг юм уу? Гэхдээ ямар ч гэсэн нэг тийм хий да. Өөрийнхөө пэйжтэй. Битүүм 20.5 овер ах уу? Харин өвжи хэр тэсхүү гэдгээс хамаарна да. Битүүм maybe одоо ингээл ороод тавлыг наалал төвийн зөхиод дуусчвал бас сонио тий? Яг тийм хэцүү үгүй гэх хэцүү шүү дээ. Өвжи гол нь хэр ихтэй айг гэдэг сэрнэ.
Пэйж нэгэд 260 би пэйж 11 сард нээжсэн санагдах юм. Би буруу санааг бол 11 сарын 12 сард ч үлээ нээжсэн санагдах юм. Ямар ч байсан. Тэр хавцаал нээжсэн. Ямар ч байсан нэг сар гарan бол дутуу байгаа. За энэ ч тааруулт таарах юм байна да гурвалжинд нь. За арайч таарахгүй байна. Өвжигөөс бол угаасаа нэг таарахыг хүсэхгүй л байгаа л да. Фармлах зай гарч лайвал фарм зогчл байвал өөрсдөнд нь л хэрэгтэй. Нэг айтемны зөрүү яваад байгаа учраас жоохон хэцүү л байгаа бах. За Butterfly-тэй Gyrocopter байгаа. Нөгөө талд Юраги Monkey King-аар ч юм уу Sidrwage авсан юм болов. Үгүй бол энийг тохино гэдэг хэцүү дээ. Дагаад 267 өдөр болчихё гэж. Тэр нь бодчихлаа л. Яаж мэдээж байгаа юм бол доо гэд. За GPK Sepig барих гад үтсэн. За Jig Dali мөрийн өнгөрөөд алж байна. За дүүмдсэн Primal Roar орж исэн Magic Missile. Оо шаардтай байна. Хоёр баатар дээр давхар орж иж байгаа. За Ames урагшаага нэг гүүгээд нэг хөөж тууд юм уу гэснэ. Болоо TP гэсэн. Ёо. Голор нугаа ичлаа. За Bizm TP out. Хасаг 2 ийцэн байгаа. 19-6. 29.5 гэдэг чи одоо дахиад 11 кил дутуу юм биш те. Бат мөнхөд дахиад 11 кил яаж иж битнэ ахын дээ. Тэ нэр түрүүн хоол өдрөө бро гэд 10,000 төгрөгийн донешн болсон нэр баярлсан шүү. Тэрүүгээр донор кебаб авч ийцээ. Нэрээ. Thank you. Маш их баярлалаа. Тэгээ энэ кастыг төлбөр байдгүй ямар үнэтэй байдаг вэ? Яг каст хийхин бол тэр чинь бол хувь нийлээ л да. Ер нь бол юу яадгийг гэсэн. Юуко. Тяагийн группстэй шатаагаа штэ тий. Тэрийг бол ерөнхийдөө яах вэ? Үнгүү эрхийг аваад хийж болно заяа. Группстэй шатыг нь. Тэгээд группстэй дуусаад плей-офф руу орох үедээ бол яалчгүй үнэтэй болдог. Тэгэхээр тэр үнийг нь бол би хэлж мэдэхгүй байна. Бас хөөрхөн мөнгө төр хэрэгтэй л байд юм шиг үлээ. Мэдээж хямдхан байхгүй нь ойлгомжтой л да. Тэгээд тэр чинь бас эрх мэрх авахын тулд тэр чинь нилээ юм болоо. Бас нөгөө хангах одоо нэг юм байна. Одоо тэгээ дор аж чиний сувгийг тэдэс дээш хүмүүцдэг. Эсвэл ингээд нэг тийм мэрсэр юмнууд бол байдаг. Ер нь бол. Тэрийг ер нь өөрөө л судлах баха да. Би ч тэрний талаар сайн мэдэхгүй дээ. Тэр чинь эрх авах чинь тийм амархан юм шээ. Заавал албан байгууллага авдаг. Хувь хүн дээрөөсөө эрх өгдөг байхгүй. Албан байгууллага байх хэвээр. Заавал албан байгууллагын нэр дээр авдаг учраас хувь хүн дээрөөсөө угаасаа тэгж өгдөг. Гэдгийг бол мэдчихээн ямар ч тач. За энэ Silverwatch Nightfall бүрээс амар тарган болчлоо. За гэхдээ нөгөө талд Yuragiгийн network амар л байна да. 18,000. Муу бол биш л байгаа даа. Хана мэдчихэж одоо ямар хэлээр хүчээд нэ. TR Gambit-та хамжаад Mr. Button л гэж байгаа л та. Юу гэж байгаа юм л да. Тэр хавцаад битсэн юм бол л та. Би барыг хэлийг ойлгохгүй шин. Мэдгүй тэгэл мөнгө хүнийг өвдөдөг үү эсвэл угаасаа их зантай хүмүүс байдгүй гэдэг бас сонин гаргалгаа бас байна л да. Би ч тэгээд тэрнээс айгаад мөнгөтэй болох юм дөө. Маратон явах уу гэх гэжсэн юм аа гинэ. Гоо сайн мэдгүй нэ. TR одоо Knife дээр хоёлаа
юутай л авах та ТV дээр сууж авах та. Би завтай бол ТV дээр суух. Зав гарах нь уу? Яг тэр үеэр манай найзын ихнэр төрнө. Би яг тэр үеэр амар завгүй болох юм санагдаад байгаа юм да. Сайн мэдэхгүй л байна. Би ажил найзынхаа ихнэрт манай найз байхгүй байгаа байхгүй юу? Гадаад байгаа тэгээд. Юу яагаад? Найз нь өстой ихнэрийн дөрвөд нь яг хажууд нь өстой нөхөр нэмшгэл байна гэдээ амлалтсан тэгээд. Яадаг юм байгаа сайн мэдэхгүй л байна. Би бол одоо тэгээд амлалт өгвөл тэгэл одоо амандаа хүрэх гээл хичээх болох. Өвчи боломж харагддгүй байна харин тийм ээ. Одоо яах? Өөрсдөө л бороо шүү дээ. Зараад бол тэр оновчгүй болсон. GPK тайм идэх гад үзсэн оновчгүй. Стандарт нэмэргүүлдэ юултгүй зогсохгүй л дээ. Конкагийн хувьд бол. За нэг талаа бол өгчий гэж байгаа. Өвчи ямар тач. За сэв буугаад ирсэн. Мэж. За бэв өтрөө. Нэг стан шидэхгүй байсан уу? Юраги ямар айтемтай бол да? Юраги дээр нэг дарчвал. Зөвлөлтөө сангадах юм. За тэр цаана Үргэлжлэл Noxy 2 батар BKB дарцсан байгаа. Nightfall Юраги зөгчсөн. Дэмэж бол хангалттай үзүүлж чадахгүй байгаа даа. За зөрүүлээ Flacon дээрээс цацаа зөгсөн. Nightfall бүгдийг зөгч байгаа. ТП бол ганцхан батар зөхөн. Gyrocopter бол бүгдийг нь зөхөн. За Nightfall ямар тач унгасаа гараад өнгөт MC дүүмт гэж үдэх юм болоо гэсэн Prince Creepy гэдэг MC-г эндээ шууд хасчихъя гэж байгаа юм байна. За MC хассан. Хасаг 2 болж байгаа. Бидний хувьд бол BKB-тэй Сандартаа дамжсан Юраги. Сандра хэрэглэх шаардлага байсан уу? Гэрлэг алхаад орчих байсан уу? За ямар та Сандра хэрэгэлцээ. За голын замыг нь онгойлгоцсон. Томстоны хугацаа дуусж байгаа. Аннаингийн хувьд бол шаардтай. За GPK жоохон галтргаатай юм ижил. За шаардра хойшнолсон X-сэн байгац Nightmare-гээ дунтуулсан. За энэ ч Spartas Agnemara Torrent тавьсан Kitrak. За хүнээ swap-лаад усандаа оруулаад Magic Miss шидчихэд дөрүүлэг хэрлэг яваад орчлоо. За Nightfall-ийн хувьд шууд гараа явчихж байгаа бүр багийнхныгаа. За багийнх нь бол араас нь яаж иж байгаа гарч л байгаа юм байна. Pure ч угаасаа амар л дээ. Offlander ер нь бол амар л байгаа л да. Орой байсан. Би рой унтцсан байна гэж бодсон. Ухаан алдаж унаа буруу. Буссан жаахаа байв. Ухаан алдах гэж гайгүй юм шиг байлээ. Ари ирүү зурхал амар юм бэл. Ер нь ирүү зуржснаас ухаан алдсан дээр ч юм уу ч гэж бодсон шүү дээ. Нөө нэг юун дээр бали дээр нөө бали мажор 10 хоног би нэг тасралтгүй каст хийдгүй юу? За энэ чинь гол дахиад акшн болоод ихсэн байна. Баахан биг даралцсан мета авахгүй ТП байгаад байдаг. Бисэм тэнцээ одоо хөлдсөн юм шиг зогсож байгаа л үхлээд Юраги критик лотос дарах шиг боллаасаа HP-н гид дүүрсэн. Spatra хийсэн, Match Miss шийдсэн. Цаана хавк унж байгаа, нааталт нь GPK өгч байгаа. Prince Creepy-сэн. За Юрагиг даврах ямар ч боломж байсангүй үхээд өглөө. Kitrak, Flacon-ны дэмэж 2 удаа DK орж ирээд Toronto Takagi kill болчлоо. Юраги buyback дарсан. Дээрээс нэмээд Kitrak бас buyback дарсан байгаа. Match Miss Gyrocopter тэр метага дарсан, BKB-гээ дарсан, AMC орж ирсэн, Infernal дээр алгацсан, Sprouter хайссан, Nightmare хүндээ нэг амьсгалах агаар өгсөн, нэмэргүй. Nightfall унж байгаа. Дээрээс нэмээд Tokyo-с унах юм байна. Ингэснээр киллер 24 вис болж байгаа. 10,000 network-ийн зөрүү. Bitboom талдаа орж ирж байгаа юм байна. Яа. Тоглолтын 35 дахь минут. За MC-ийн хувьд бол Shiva оруулж ирнэ гиндэ. JM атгацсан. За buyback дарчлаа тэбэ. Тай мэдээ юу, муу мэдээ юу гэдгийг хэлэдүүлээ харанда. Мандатай, критикалтай, BKB-тэй. За голын тэр хоёрыг ямар тач унгаачих юм байна. Унтахтаа үзэл, унтаж өглөө сэрэл бас үздэг байсан. Тэр нэрэл тэгдэг байсан те. Хүмүүс ингээл нэг 1300-400-аас эхлээл
Тэгэл доошоо ингээд уруудаал 700, 500, 300, 200 гэж байгаа л буцаал 300 гэл ингээд ихсдэг өст. Яг ингээд нэг тийм циклд ингээд орчдөг өст тохойд. Тэр плей-оффны эхлээд нөгөө нэг евро тайз руу шилждэг тэр өдөр бол амар өдөр өс. Йоо, орой 11 цагт тоглолтны хийснээр маргааш өдөр 4 цагт дуустай. Тэр өст өмнө гонигтай өдөр байсан. Амар пауз авагдаад. Пүүх. Тэр өст амар өсөө. YouTube байгаа. ABC Sport гэдэг. За би линкийг тавьчих уу. Яг уу. Роо чи Facebook орох боломж байна уу? Гамбал даваад ирж гээд хүн дээр хүнд ABC Sport-ийн линкийг тавиад өгөөч. YouTube дээр ABC Sport гэж тавиад гарч ирэх баха. Гамбал даваад ирж. Манай найз хүн дөр очиод гинэ. Орлоо яг орч ирнэ. За одоо тавиад өгье гинэ. Гэтэ аль пэйж дээр нь бичиж байгаа юм лоо? Noxy гэдэг пэйж үү? 1x Tokyo гэдэг пэйж үү? Аль нь юм бол? Энэ хоёр финал биш. Lower bracket-ийн хоёр тоглож байна. Хоцсон багийн lower bracket-ийн final дээр Shopify-ээр болоо хүлээж байгаа. За тэнд YouTube линк тавиад өгсөн юм шүү. Ороо. Дахиад тоглолт байгаа юм уу? Байхгүй. Өнөөдрийн сүүчийн тоглолт. Энэ батрыг алдвал GG болно. Чаавас. Buyback-ээс 2 батар нүхэд өглөө. За доссон ха. За доссон. 20 сарны 5 аварч хударчтай бараа. Одоо шууд төвдгөл ах та. Крипиг нь каталж матлаад зогсож байгаа юм лөө. Ой, крипиг нь каталсан шүү дээ. За ширлээд бүр цохоод. За гэлив дарсан. За. Энд чи ой хорж байгаа тэр вэ? Ой, гүүч юм уу? Төмсгөн унаад өглөө. Тэр 20 сарны 5 авар нь удрах гад ч 3 баатар үхнэ гэж байх уу? Өвжигөөс. Одоо бизэм амьд байна. Сэб амьд байна. МС амьд байна. Энэ гурлаа үхнэ гэж байх уу? Битгүүн мөг нь бүгдийг алж байгаа төвөөс өхөл те. Ядаж нэг хүний бет нь авчвал хэрэгтэй юм да. Нэг хүний амьдрал ч гэсэн. За МС үгсэн. За винчпул төрж байгаа, тэбэ төрж байгаа. За боломжтой болчлаа. Битгүүн 20 сарны 5 авар боломжтой юу гэдг хүн асуугаадсан. Боломжтой болчих шиг боллоо шүү дээ. Гүүн болов. Үе төм дууслаа. Мисопса найт болыг. Шартер ойшин төлөв ус руу оруулсан. BKB дарагдсан. За дээрэс нь агнимны торрент. За BCM донд нүг нь зогсоод байдаг. ТП гараад ирсэн. Мета гадараад бүгдийн зогхоор шийдсэн. Чаавас. Дахиад ганц хил баташ. 20 сарны 5 авар. Батмөнх бүр ганцаараа сэмжилчлээ. Гоник. Гоник. Өнөөдөр чинь хүмүүс ямар их 0.5-аар хэмжүүлээд нэ. Үнэн гониктай байж тээ. Өнөөдрийн хамгийн азгүй хүмүүсээр Темка Батмөнх 2 тадартай баяр үргийг шаарн тийх шиг л боллоо. Темка бол гонглсон мөхөө 2 тоглолт дараалаад овер орсон ч алдаад нэг тоглолтыг нь за волейгээ суусан чи нөгөөх нь 60 килтэй овер гарааш. Пюр үхээгүй шүү дээ. 5 тиг 14. 5 килтэй нэг зөвхөлгүй 14 ассисттай. Сэв 8 килтэй нэг зөвхөлгүй 14 ассисттай. Пюр сэв 2 бүр нэг лэний 2 бүр гал. Тэгээ 0.5-аар хэмжүүлэх ер нь гонигтай байдаг л да. 0.5-аар хэмжүүлж байгаа хооронд ер нь тенси юм шиг зүрх нь хамаагүй дээр байж шээ.
Сая ихний map-ын дуусч байна. Одоо хоёр дахь map эхлэхээ л байж. Манай Батманх ууранда тоглолт үзгээ болцсон бах уу? Комент чичггүй. Өөлсөн бах уу? Гонглсон бах уу? I mean, name a Western European team that's left in this tournament. Other than OG. They are carrying the torch, or at least attempting to, but not so much against this bet. Дэгтээ 23 тоглолт холбоод авч илсэн. I'm sorry, I was just sitting with this. Тэг мөнгөний л авч чаддаг болохоос. Guess what GPK had on his Earth Spirit at the end of that game? Do I have to? He had a Desto. Shout out to Pure. 23 тоглолт холбоод 3,400,000 төгрөг авах боломжтой байж байгаа авчдаг шүү дээ. They were just ending this quiz. Yeah, couple of things to unpack. Do you guys want to start with the Beastmaster? He was meant to counter. Тэгээд тэрнтэй хамт Into the TP, he went deathless. бас тэр тоглолтын дээр нэмээд гинэ хасаад 3 тоглолтыг хасаад жоохон том тавьдсан байсан. Тэр нь бас аваад тэр нь 4 сая эдэн зүү байгаа. Тэгээд тэрийг авчдаг үдэ. Лок тэгтээ зайлсан байт юм да. You want to give away the gyro, sure, but don't give away the gyro and the Beastmaster. You want to give away the Beastmaster, sure, take out the Willow, don't give the gyro. Just Тэгээд ер нь 1xbet-ийг хайсан байт юм аа гэж. he wins every time. I feel like we've seen enough of pure Beastmaster. Би бүр яг нэг уунгаа ярьж байгаа юм шиг л байна дөө. Урд нэг energy drinkтэй нэг юутай The supports don't matter. электрон тамхитай. Тэгэл яриад energy drink-ээс нэг балгаал. Тэгэл нэг юм ярьчаал. That seems to be a support that matters. That's not support. That's not. Тэгэл нэг тамхинаас нэг сорчаад гэдэг шиг. Боо идвэ best of 3 шүү. Cyber Devil. Went too well. The Earth Spirit lost to Kanka and BZM bodied him more than we thought he would just in terms of laning, but Гониглаад явах те. Тэгэл нэг нь дуусаал нэг нь дахиад хилдгээс шүү. go to bot lane. Одоо ингээл live-тэй нийлэл өөрөө тэгэл 1x агент хийх нь явж шүү. Тэгэхээр тэгэл тэр мөнгийг ер нь аваад тухайн үед л тэр ч одоо яг жил гарны өмнө шүү дээ. Тэр мөнгийг аваад тэгээд би одоо үргэлжлэл байсан бах та нэг тийм бодит юм болохгүйсэн баха. Тухайн үед бол нэг тийвч амар сүртэй бодит юмны төлөө угаасаа тэмүүлж ийсэн үе биш болохоор аваагүй ч орог болсон л гэж бодъё. Авсан бол баг эвдэрч өвдрээд ухаан суугаагүй байсан үе юм болов ч гэж бодох шиг мэдгүй. Тэр мэрийг бол сайн мэдгүй л байна. I don't think the Doom Nature's Prophet flex made sense to me. I don't. So Doom lost the lane. Pretty. За маргааш чин lower bracket-ийн final, grand final-ийн тоглолт байгаа. Gyro was like 36 and 14 or something like that. Very. SR Team Spirit. Тэгээд энэ хоёрын айл нэг You continue that analysis. Okay. хин авраг бай гэдэг асуулт. Spirit дахиад төрүүлэх юм байна да. Between the off. Spirit төрүүлээд $300,000 болсон гэж үү дээ. Ending the. Oh my gosh. Yep. So these are the two offlaners, obviously. MC. I mean, did he play a bad? Өнгөрсөн жилийн DreamLeague авраг болов? 3 жилийн өмнөх DreamLeague авраг болов? Тэр чинь өвж штэ. Өвж байсан штэ. Dooming a gyro that they can't really access because they're behind in the game. Арайста 4 мэдээ аваад өвдөрчихгүй л гүдэ. Мэдгүй зүгээр ер нь л гэж аахгүй. I personally find Doom to be an exceptionally underwhelming core this patch of view. Мөнгө авчтаагүй шалтгаан уу? Mindset of Тэр нэг юм баталгаажуулна гээд power. The game is just тэр нь тэгээ баталгаажихгүй эсрэг бол math doesn't favor you. өвчгдсэн штэ. So again I Нэг want to pick the Doom to counter gyro. юу ягаад би хоёр хаягтай байсан аахгүй. Bet 1xbet-ийн. Тэгээд хоёр хаягн дээр ингээд мөнгө ерөнхийдөө ингэж оруулж гаргаад байнга л бэлтгэл байсан л та. Тэгж жагаад би бодохгүй юу. Би нэг ширээн теннисний юу лээ тэр чин Master Cup нөгөөх нь болохоор бас нэг юм байдаг гэсэн юм аа. Нэг тийм хоёр cup байдаг гэсэн. Тэр хоёрыг би бүр ингээд битлэхгүй ингээ үзээл гэдэг гэсэн аахгүй. YouTube дээр үзээл ингээл хараал за энэ ингээд нэгд өдөр одоо Игор ингээ хожлоо, хоёр дахь өдөр тэр хожлоо гэл ингээл тэдэн цагт тэр нь тэгэд ингээл би циклийг бодоол ингээл систем бодоо суугаад гэсэн. Тэгэд тэгж жагаад би холбоод тэгээ би яг 7 хоног дарааллаад ингээ авсаахгүй би. Би мөнгөө ерөөс нэг ч татаагүй заяа. Хоёр хаягн дээр. Хоёр хаягн дээр би зэрэг холбоод байгаа шүү дээ. Тэгээд ингээд явж исэн чинь энэ хоёр хаяг ингээд хоёлаа яг ингээд мөнгө авах болоод юу яасан чинь энэ хоёр хаяг хоёлаа таних уу манайх уу гэсэн асуулт орж ирээ. Тим эм гэдгсэн чинь тэрийг баталгаажуул гээд тэгээд нэг рүү нь явуулаад баталгаажуулсан заяа.
нэг рүү нь явуулаад баталгаажуулаад нөгөөт нь рүү нь явуулаад баталгаажуулах гэхээр нөгөөт нь төгжих чинь. Ингээд юусэн ингээд татаж болохгүй. Заавал хоёулыг нь баталгаажуулж татна гэдэг. Тэгээ нэг юмны үнэлэхээр хоёулыг нь баталгаажуулж юусэн болохгүй. Мэдгүй яагаад ч юм амар тэнэг. Тэгсэр угаа төгжигдээл тэгэл авч таагүй. Тэгээ би ер нь бодож ирсэн. Ер нь нэг хаягтай байх хэрэгтэй юм байна. Эсвэл нэгийг нь бүр тэгж юу яхал устгах ёстой юм байна ч юм уу. Нэг тэгж л бодож ирсэн. Винж жоохон сустад дуусч. Тэгэл юм нэг Батмунх одоо л ухаан орч төр юмтай. 5 минутын дээр ухаан орч. Тоглолт дуустаас хойшоо. Харин тийм ээ бид нар бүгд нэг чиний өмнөөс харамсаал байжлаа. 0.5-аар хэмжүүлчихлээ тэгэл. Тэр ширийн тэнцэж угаасаа үнэ easy. Сайн судлах юм бол тэр 1x-ийн өөрсдийнх нь явуулдаг тэмцээнүүд ер нь беттэй орооцолтыг гэж байгаа яг ингээд үнэхээр орооцолтыг хүсэж байгаа хүмүүс бол бүр ингээд сайн суугаад системтэй ер нь үзүүл үзэх хэрэгтэй. Тэгжээж ер нь бол ашиг хийн. Түүнээс бол 6-гаа гаргаж л битлэн үхээс ашиг хий гэж бодож байгаа хүмүүс бол яг зориод бүр ингээд нэг тэмцээнийг ингээд базаад аваад тэгээ тэрийгээ бүр ингээд судлаад за энэ тоглогч нь ийм юм байна, тэр нь ийм юм байна, энэ нь ингэж хийддэм байна. Тэд өдөр тэр баг ингэдэг, энэ өдөр энэ тоглогч ингэдэг те. Оодс ер нь тэд хүрээд ундаг. Энэ оодсон дээр шийдэх юм бол авах магадлал илүү өндөр байдаг энэ төргээд. Сайн судлах юм бол олох боломж байгаа. Тэгээ надад бол үнэхээр одоо тэгж судлах сонирхол байтугай. Над хэдэн 10 сая төгрөг өгсөн ч тэгэх ямар сонирхол. Би одоо зүгээр л гоё хобби гоё игээл ингээл каст тэгэл тайд дэмэрээ сууж ахлах гоё. Дараагийн бета бодож байгаа хийгээд завгүй байлаа. Дараагийн бет яг 0.5-аар бити зөрчөөсэй. Бусдын цаах. Йоо. Эпич гоё битэй л дээ. Нэг хэсэг бацаа хороод л юу нэ? Одоо ингэ орохгүй болохоор марчих юм газруудыг энэ ерөөсөө нэрийг алтан төгрөгөөс ертөнцийн зүүн тишээ яваад байдаг автобусын бодол чи ямар автобусын бодол лээ. Тэрний яг урд ингээд нэг каракетэй байд юм да. Яг эргээд ордог. Тэнд бисээ байд. Тэнд өнгөрсөн 3 сард штэ. Тийм 3 сард. Би очиж 3 биш. 2 сард юм уу? Тэнд чи би очиж юу яадаг гэсэн. Тэнд нэг ах байдаг. Тэгээд ер нь нэлээ мөнгөтэй. Тэгээд юу яадаг гэсэн юм бэ? Ашгаа аваадаг гэсэн. Очиж би мөнгөөр нь битэлж өгдөг. Тэгээд тэр өдөртөө олсон орлогын нь хуваар 50% гэж авдаг гэсэн. 60 40 гэхээр яг хүн чанар зулгаад заах тэгээд та мөнгөний гаргаж байгаа би санаагаа уралдуулж байгаарэ гэдгээр 50% гэхээр ах болохоор үгүй чиний ингээ мэдлэг байгаа юм чи ингээ 60-аар шаачээ гэдэг. Нэмэд би болохоор нэрлэхэд гүүгүү гэдэг. Тэгээд тухайн үед бас тэр ахын мойнараас нэг хөөрхөн мөнгөдрөг олжлээс жоохон хэцүү байх үед бол. Энэний дараа тандра үж үзэх юм. Юу вэ? Тандра үжийг байхгүй штэ. Cyber Devil-ээ. Энэний өмнө 11 цагт яваад дууссан. Тэгээд юу 7 цагт яваад дууссан. Өвжи тандраг ялцсан, тандраг гэртээ харцсан. Тэр ах бол амар хүн байсан. Бас манай үзэгч байж байгаад надтай холбоо бараал. Инкод ихүүгээл санал дэвшүүлээл. Тэгэл ер нь ярилцж байгаад холбогдоол, уулзаал. Нэг юм хэрэгжүүлж үзээл. Тэрний ажиллаал. Ах бол амар өдөрт 4-5 сая төгрөг
шууд бетний юу руугаа хаяг руугаа ийгээл тэгэл тэрийгээ үржүүлж аваад. Ах тэр нэг Зевс үлөө нэг тим тоглоом. Тэрийг амар тоглоно ёо. Хоёр сетрийг хийгээл өгнө. Нөгөөдхийг нэг гүрийж өдөр чинь нухаш нэг 7 сая болгоол. Тэгой чи яг MB байдаг ус. Би чи MB гаргахгүй бас овоо сая үздэг мэддэг. Үе болгон дээр нь битэлж авчмаа. Тэгэл нэг 7-8 сая болгонгод ах орж ирэл. За ахын дод эндээс тэдэг болсон юм байна. Чи тэдэг авчих гээл. Агаан тэгж байгаа тэдийг нөгөн гээл. Тэгэл мен үн Зевс зөхөөл хосорчих гэж. Буцаагаад надад өгсөн мөнгөө буцааж надаас тээлээл. Яа бүр хамардаг ажил. Энэ хоёрын хоцсонтой нь спред үзэх юм. Үгүй энэ хоёрын хоцсонтой нь Shopify үзэн. Lower bracket final дээр Shopify Rebel. Мапро болохгүй Lucubet ороо арч. Lucubet оронгууд хүснэгт нь байгаа. Lucubet ороод DreamLeague Season 21 гээд тэгээд оронгууд доош аваагүй тэгэхээр хүснэгт нь байгаа. YouTube нь юу вэ? Abyss Esport. За манайх Onyx Tokyo гээд пэйж дээр Цэнэглэлт таталт хийдэг. Тэгээд дээрэс нь Onyx Tokyo гээд пэйж болон Noxy гээд миний өөрийн пэйж дээр boost хийдэг шүү. Таны аккаунтыг бустлээд хүссэн хаягнд нь хүргэж өгнө гэх үү? Тэ? Тэгэхээр буст хийх боломжтой. Тэгээс пэйж руу чатчаад холбоо өрөөд үн хэлсэ тохироод буст хийлгэж болно. Ер нь бол нэг уян хатан байх боломжтой. Хүн лимит хүн хэлээр мал хэлээр гэж тэ. Ярилцаж тохироод за нэг тэдийг хийх бодлоо байна. Ер нь тэд байх боломж юу байна мэн ч гэдэг юм уу. Ингээд ярилцаж тохироод хийх бас боломж байдаг шүү. Тэгээ Цэнэглэлт таталтыг бол 24/7 хийж байгаа. Бет тавьдаг хүмүүстэй хэлэхэд. Тэгээ боломжтой. Бет тавьж болж чинь боломжгүй гэж ер нь тийм хүмүүс хол байхыг хүсдэг хүмүүс бол ер нь хол хэлсэн дэр зарим зүйл бол болохгүй л байдгийг. Level 2 before you do. Then, if they're good, they will use this 4-spell versus 2-spell timing to kill you. So, to avoid this, pro teams have come up with some pretty ingenious ways of dealing with this first range creep. The simplest and most obvious way of dealing with it is using nukes to secure the last hit. However, this is still not 100% guaranteed. So, some teams have experimented with hiding near the tier 2 tower at the start of the game and killing the range creep as it's walking to lane. Some people take this method a step further and kill the entire creep wave before it hits the lane by using Star boost хийх үү? Үгүй. Star би яаж авдгийг мэдэхгүй болохоор үгүй. Your creep wave running into their tower, bouncing the lane equilibrium back towards your tower, granting you the tower closeness advantage that the safe laner normally has. Currently in Dota, this same method can be accomplished at the cost of a sentry ward. Simply Нэг Star нь яг хэд чи мэдэхгүй шүү дээ. creep wave is approaching, and the creeps will stop to attack it, launching the lane equilibrium in your favor. Welcome back, friends. Were you paying attention to that DHL pro tip? Yes, I was. Do you? Really? Yes. Were you? Really? Mm-hmm. Well, then you think that you would be able to answer the following question? No. I haven't said the question yet. You can't read. I can't. Well, don't worry. I'll vocalize it so that even the people in chat can have an opportunity to win a €200 Steam voucher. Even you at home have an opportunity, but you have to answer the question. Do you know what the most important creep in the first creep wave is? If you do, then you should go to esl.gg/DHL Pro Tips, and you might have an opportunity to win a €200 Steam voucher.
There are two answers to that. 4 answers. Well, correct. It is a multiple choice situation. Hello? The draft is ready. За ойлголоо. He's apparently fired for making a bad quiz. Really Thank you. Oh, the draft is hella ready. Anyway, ESL.gg/DHL pro tips, €200. Meanwhile, $175,000 goes to second place. So if you win this, then you have an opportunity to beat. За үжигс Pango Nocker Swing Jara. Bitfum Spray Pantomas Enchantress. За эхний сонголтыг Bitfum Trent оруулж ирсэн. Үжигс Warlock оруулж ирж байгаа юм байна. East Split энэ авахгүй юм дөө. Миний ихтэй хараад байгаа ихний сонголт хийж байгаа баг л хожоод байгаа юм да. Өнөөдөр тэгээд 2-3 тоглолт үзчихв те. Энэ хоёр одоо 3 тоглолт гарах юм бол 3 удаа 3 тоглолт үзэх нэ. Яа амар урт юм болох нэ. Because Bedboom have first pick again, which I can't believe they would get that twice in a row. Or let's see, OGs, they were Radiant too, so yeah, both teams. За Beastmaster бол East Split хоёрыг бандж байна. Second pick. They did do that. So either OG chose second pick both games or Radiant. За Warlock-тэй мэт чи өвжи. Бүшилдэг атрибут өндөртөө Siflane оруулж ирэх болоо да. That's just not possible because Bedboom had first pick both games. Star Cap-цаа буух болоо гэж бодоод тах юм. MC таад авахгүй бах та. Тэр амтныг чи тэгж тамалж яах нь? I just want to say that in their series earlier today versus Tundra, OG won both. The one game that they were second pick. And we saw them run into issues already in that drafting stage, just in that second phase. Were they Radiant both games? They were dire on both the games that they won. The OG's running in mysterious ways, that's for sure. But what are your thoughts on that? Do you think this is intentional, the second pick? From OG, they must think, I mean, I think it's unanimous here from us and most people we talk to. First pick is like really strong. So why өвжигтэй өвжиг нэ. MC-тэй жаргалтай байгаа шүү. Maybe it has to do with something to do with that Doom Nature's problem. За байна. Орж ирж байгаа юм те. Котлыг бандж байгаа байна орлоод ирсэн. За Winchpool Bitfum дээр орж ирэх юм болоо Dark Willow юм болоо Dark Willow юм байна те. За Dark Willow орж ирсэн. Shadow Demon дээр орж ирэхгүй л байж л дээ. За бухарж ирнэ гэж баах уу? Болон замын Shaker Maker. За гэхдээ одоо ямар ч байсан офлайн авах л баг. Юрийн Баатар эсвэл Nightfall-ыг авч болж байна. Голын зам авч бол 3 core даун. 2 support-а бол Bitfum авчлаа. Өвжиж их сайдлхан. Айл талаас 2 support. За AC, Legend Commander, Strong Spelling Baatar. За Banic Controller ерөнхийдөө авчлаа гэлчихэд буруутахгүй дээ. За LC орж ирснээр одоо өвжий талдаа Slark Enter орж ирэх нэлээ хэцүү болчлоо. Акс байвал яадаг юм л доо. LC Голын замын таск байвал хогдор өсрөхөө. Дүүлдэхээр ниснөө болж малтаад. Slark гэхдээ яах вэ? Өөрийнхөө биеийг нуугаад байж ивэлж болцдог юм л да. Багийнх нь үнийг диспелингүүтээ очиж шаарда тавиад LC контрол авчдаг. Яа, 2 support нэгтэй жоох хэцүү л юм те. Уг нь аюу маяу байсан бол. LC-ийнх асуудалгүй л дээ. За урсаа оруулж ирсэн ямар тач. Дүүлдэхээс өмнө инрежэ мэнчд дарчнаа л гэж энэ Юраги бол. Лина авахгүй махтай. Лина авахгүй хоо эсвэл MC натур бас гоё доо л гэж н офлайн дээр. Хипорж юу даалуулна л да LC. Дэдмэл дээр дүүлчүүл өөрийгөө зөхөө алчиж магадгүй л дээ. Хэцүү шүү дээ. За урсаат дараагийн баатар нь юу вэ? Бизмийн баатрыг хамгийн сүүлд авах хаа.
За Primal Beast орж иж байгаа. Энэ нэгтээ MC-гийнх болов уу гэж тааж ийн би бол. A lot of games Ursa will also build MKB, so BKB, so you just have those tools in your arsenal. But on the other hand, I feel like Trien is one of the best heroes at setting up on an Ursa, right? Especially when he gets his shard, and let's say Betboom are in a leading position, and Ursa's trying to find space on the map to come back from. You're just scouting with this Trien, and you can like set up for your potential GPK Storm Spirit. За Betboom Tiny надад л маш гой сонголт санагдаж байна яг одоо. Эсвэл Ear Checker. Shaker Tiny хоёр айгүй гой сонголтыг харагдаж байна. Өвжид капитан гэж байхгүй. Ер нь яг гоо Sable капитан гэж байгаа хэл та баг дундаа. Яг тэр энэ гэж цогсон юм болов. Бисээ ямар хоёр бат хэлчлээ. Тийм Shaker Tiny гэсэн тийм. Эсвэл заач. Эсвэл дах чинь байхгүй юм л та. За тийм бэ. Энэ Premier League Betboom юу гэж харж байгаа бол офлайн гэж харж байгаа бол голын зам гэж харж байгаа бол. За бидний Premier Beast гэж харж байгаа юм байна. Тэгснэ офлайн Dark-сэр бандчлаа. Тэбигийн counter pick-гээ бандсан. Ер нь бол If you get some grip off or Primal gets his spells off and Ursa's on top of him, you can definitely die. And I'm very curious to see the Ursa build. Is he going to go for the Octarine build? Let's go, Bob. But can I talk a little bit about this Elsie versus Ursa lane? Because they picked this Ursa after seeing Elsie. And I feel like assuming that Ursa wins lane versus Elsie is a mistake because Elsie wins lane. За өвчигээс голын замын баатрыг бандна. Templars-ийн as a response to Elsie, and they got completely bodied. And it was pure as Elsie also. Like he completely Templar maybe that Assassin. You have a warlock because he just presses fatal bonds. But you're an Elsie, you can dispel the fatal bonds. So I guess OG have a read on it that their Ursa can beat this Elsie. Байн энэ гейм дээр ажиллахгүй батлагрээ. I don't think this is a good lane at all. Байн гэдэг батрыг юу контрлоод LC ороод ирсэн болохоор голын замын байн маань гарч ирэх юм бол сүр шүү дээ. Юу ч чадахгүй сэргээ дуусчих. They have this thing called a nuke and they just use it on you and your level 1 fury swipes is not very good. So you're actually not strong until like level 4ish on the Ursa. Storm? Maybe the warlock maybe has to go a little old school and go for the heal build and just kind of like sustain them, get the levels and then eventually when you do get to those items you can put Энэ Primal MC-ийн Primal бол авчлаа шүү. Templar Storm 2 бандж байна. Яг таач яах вэ хамаагүй л дээ. Storm бандж байгаа нь бол надад MC-ийн Primal юм шиг л харагдаж байна. Тэгэнгүүтээ одоо Ember авах гэдэг юм болов? Is there a chance they could lane swap the Bane and Warlock because Warlock's primary strength right now is just crushing lanes with fatal bonds and За Titan бандцаа. That's an interesting thing, especially if it's primal, because like that sounds pretty nasty. Actually, fatal bonds with trample and onslaught. It's good for that. Really do better against Legion than Warlock does. You can't really use it effectively. You can't win this lane with Bane Ursa either. I think. I don't think those two heroes don't have the most natural synergy either in lane. Like Bane wants to nightmare someone to set up for what? You know, Ursa can't use it for anything. Голын замын Primal. Миний хийсэн хоёр батын линк авчаач дээ. Тэгөө. Копо за. Your favorite last pick, Fear. Queen of Pain. But we don't know where the primal is going yet. It was Betboom versus Shopify game 1 that Shopify picked the Ursa into the Elsie and got the lane got crushed. That was the team that did it. And I feel like that has to be a game that OG watched. Maybe they just have a better read on the Ember. And one final thing about эсвэл зүгээр одоо MC-д Баатруу гэж болох лээ. MC тэгээ Баатруугийн гэвэл Марс цаарсал хамгийн тохиромжтой л харагдаж байна л да. Өөр ч нэг олигтой батар харагдахгүй байна да.
It could be a game for it. Because I think I was looking at the heroes in the offlane. Nothing looks better than Primal versus Terrorblade. MC-ийн Primal гэвэл би нэг Pakember 2 яйлныг л өгчмөр санагдаад хэ. Би зэм. Дэвц. За TP дээр нэлээд өндөр дэмэж үзүүлэндээ TP-ийн хувьд бол magical damage нь жоохон тэсвэр муутай баатар. Гэхдээ хуучин шаард байх үед илүү хүчтэй байсан. Одоо харин яах юм бол доо. За харъя. Лена яачаал гэдэг нь Лена авахгүй хаа. Can you hit a TB with your lightning hands? Yeah. Cool. Not if you got rooted. Cool. Not if you got rooted by Stream Protector. I mean, it's really hard for Zeus to play in Stream Protector. And on the other hand, he does give vision of this tree, which can be really important in starting the fights on the side of OG. And it is a good lane versus Queen of Pain because you just outfarm. But I just worry about Zeus's ability to get caught in this game. I feel like Pure could just decide to focus the Zeus and he could get dueled over and over, but it is BZM. He always surprises me. He's always the one playing the hipster builds, and I'm sure he's gonna do the lightning hands. So maybe it works out, but I still believe in bad booms. How do OG catch? Is it only Bane? Wait, Bet Boom or OG? OG. Pulverize. I mean, what do you mean? They've got like Bane. They've got yeah, that guy, pulverizing guy, Primal Beast. He's an offlaner though. I think the dynamic is quite different. Collapse played earlier. Yeah. The lane matters a lot, right? Yeah. Okay. Let's see if OG are going to continue carrying the torch for Western Europe in game number 2. Welcome to game 2 of Bet Boom versus OG, everybody. And I had this whole diatribe set up about how Quap was a bad hero, and then all of a sudden OG hit me with a Zeus pick out of left field. Kind of threw me for a loop. What do you think? Wait, what? What's wrong with Zeus? All right, you want to hear my bold take? Actually, you want to hear my bold take? It's a unique hero. I think Zeus is subtly broken this patch. Because phylactery? Yes. I knew it'd be about phylactery with you. No, I legit think You've got an obsession, Avery. this hero's just good. I legit think he's just good. I think he has been underpicked, especially with all of the agi carries we've been seeing. And these Terrorblade-like heroes. Terrorblades? If you don't have enough gap close for this hero, he takes the game over. His early mid-game with phylactery into Kaya, into later shard, disassemble, Kaya, Yasha into Manta with the lightning hand. Suddenly you're pushing lanes, farming the map, scaling really hard. You have percentage-based damage on your arc lightning and your ult now. This ult hurts like heaven. Damn. This hero's strong. I'm telling you, do not underrate this hero, especially when you have Fatal Bonds to back it up. Fatal Bonds, Thunder God's Wrath, is a deletion. You're gone. I'm telling you, man, people be sleeping on the Zeus. They be sleeping on this hero. You want to know something, Avery? What? I actually agree with you. Ooh. I actually agree with you. I think Zeus is actually broken as well. I think phylactery and, as you said, the percentage-based damage offered from this hero, I think it's this hero. За юу болж байна? And the other thing is he gets За голцоо. because he has Копцепсэн дүүл. the 250 HP talent if you want to in a game where there's За флактрыг гаргаж ирэхээс нааш жоох асуудалтай байлаа тий. Аль аль та. За копи үед нэг авах юм болов яах юм бол? GPK. Zeus эсрэг ер нь 2 3-аа л авах хэвээр доо. Нэг ер нь авахгүй болох хаа да. Одоо өвж юм шүү дээ л гэж. Магадгүй шүү. Ер нь maybe шүү. Dark Hill үед л Universal Batra. Энд дээрээс нэг асуудалтай байгаа нь LC гэдэг Батар байгаа даа. Laze-ийг яаж аргалах вэ өвчээ? Дүэлдээ зогсчвал яах вүлээ гэдэг нэг юм байгаа даа шүү дээ. За сайн байна уу энэ цаанд одоо ираа. Хай. But the Zeus pick took a lot of pressure off the Ursa in what is probably a hard Ursa game. Yeah.
and redirects kind of what the focus is going to be and what the carry is going to be, and it also helps. За last дээр одоогийн мэдлэр Zeus тэргүүлсэн явж байгаа. Нэг Dynamite. I have faith in BZM to be able to pull it out. It also made a little bit of switcheroo in the laning phase as well. I mean, we don't have the Primal Beast up against the Quap, which could have been a bad matchup. That laning phase can be pretty rough. За Zeus руу нэг цангасан болсон. Also, I have no faith in this hero. I don't know how you feel about it, but as much faith as I have in Zeus, I have the exact opposite amount of faith in Queen of Pain. And I think the stats of this tournament do back it up. За дээр Seb дараадах юм байхгүй юм шүү дээ. Like reaction from MC to actually stop his onslaught. Yeah, that was pretty heads up. I mean, you definitely want to just leave him and walk away if you can. Yeah. Yeah, now pretty terrifying with this Treant plus any ranged carry. Just a really strong lane. Again, they always set themselves up strong in these side lanes so they have early game. Бэлцнийг нь байна унталчвал. Maybe the Primal can take over top at a certain point versus Terrorblade. You can sometimes get those cheeky pickoffs. Versus Treant, it's just difficult because you have extra sustain. Харин л дээ тийм амархан байх чадах нь. Байныг дүүлжүүл байныг хин унтуулах үлээ. Тэр жоох асуудалтай. Тайм сагоон золоо. Байж л. Скримээр авчихгүй юу. За бидэгтэй Shadow Stack удааш ус нэг левелтэй байгаа. Юм болоо гэсэн бүр 2 левелтэй. За мань хүн бол энэ ленийг бадраа гэж байгаа маань. Ер нь Zeus-тэй ленд хэцүү гэж үзвэл скримээр тулах штеп. За GPK-ийн хувьд бол энэ ленд би давуу гэж үзээд нэгэ тулгцсан байгаа даа. Дан. Сэж маска доотх юм шүү дээ. GPK. За таараас 2 захид авчлаа да. За Lotus дарсаа. Өөр хэлмиг одсон унших болоогүй. Түр. Зас яавал чи яачи яахч болоос яахчгүй тэгээд за битэн бонтер үнэ доошоо гүүх бах та. За тэр орн жоох экс орж ирсэн дээр. За бүр баатар типичлээ тэр нэг рүү. За pure 6 үргээл хүлээж байгаа ёстой доо. 6-га зоогоо шууд оор хэлбэнгөөц. Унагаан гэсэн үгүй гэдэг байна шүү дээ. Oh. But I think it could have been an option here. Honestly, if I were playing this, I might have gone the 1-2-0 build. I don't think it's that bad. You just continuously heal up your Ursa, makes it a lot more reliable in terms of what the outcome is. Round Magic онцсон. За Verify Magic Stick Adlet-ийг нь дарсан. Зүрхэнд нь save жуунал унчих боломжтой гэсэн унтаа. За First Blood 5 минутаас өмнө дуурч байна. Нийтлээ өөрөө дуурч байна. Яг нэг 4 минут 50 хэдэн секундэн дээр. Especially with how experienced Beppu are playing these Legion commander lanes. It's a pure Siggy at this point. So he's still farming really well. We should note the CS here for the Beppu cores. I mean, they are doing really well on all 3 lanes. That's to be expected. They have really strong laners here, so it's just about keeping up with them if you're OG. Especially with like an Ursa. Тэр сүлтийн үйлч тэр дор хүн хөх гэдэг энэ да. That was a very crucial period. We got double range creeps here. BZM is about to be level 6. So big timing. That trade-off war that happens between Legion Commander and Ursa, you've got something BZM's going to be sticking his thumb on the scale. Юу хинөөс чи ийм цэв тоглолдог лөө. Юу өмнөх тоглолтын нэг Атлантайда тав нөхөр. Тэгтэйг нь сэв үдээд шүү дээ. Нэгнээс айж майгаад ил гарах юм байхгүй. Садор Pure эйгүү байдалд орсноо. Үгүй юм байжээ. За Юрагийн Pure-ыг унгаад зөрүүлээ save. Юрагийг унгаасан save үед solo XP авчлаа. За бидний үзэрдэг нь байгаа юм болоо. За байхгүй нэгс юу амьдрах юм шүү. Хоёр illusion чараа зохиолоод өгчихгүй байлгүй дээ. Танрын дээр яриа тасалж гин үү? Яриа тасалтаагүй би үе чимэг болоод тахгүй. Түүнээс тасалтааг баха. Гайг бах.
За Pure 4 левелтэй байгаа 6 хүрэх болоог бай. Facebook авчаа билет мэл авах байлгүй дээ. Энэ ч тоо. За 7 минут Wisdom Rune-ийн талаа. Токио даралцаад авчлаа. Энэ ч одоо пингний зөрүү мөрөг гэж юм баймаргүй. Тэгээ сэб авчвал бас би яг саяны хийснийг хэлгэл байсан бахал та. Пингний зөрүү гэж юм байхгүй бол байх хэвээр доо. Тэгээд ярээ суучлах гэсэн бах та. Минийх тэр видео зүгээр яриа чин тасалдаад байна. Гарч ороод нэг үзэрэй. Райда. Яриа тасалдаад байвал. За Юрагийн дээр хөдс Курскро өгсөн байгаа. Стандх нь ойлгомжтой. Фатал орж ирсэн. 3 батрын фаталуудаа. За Плестак тэ атак өмссөн ч гэсэнийх гоё бол байсангүй. Бизэм ирээд 2-ыг нь алуулчихаар тарагч байна. Yeah, you take those. He'll be able to buy it at the shop potentially here as well. And most importantly, you saved Yuragi. Dodging another death for this Ursa pretty big down here off that Toronto-Tokyo rotation that has worked for Betboom every time. OG a bit more ready for it. Nice heads-up move. We'll keep this game. Энэ ч та нэр кил мил хийн гэж гурлж чинь дөө. Дөнгөж дөрвөн килтэй. Түрээш авар урсан хүмүүс л их баярлж байгаа бах та. Кил авар урсан хүмүүс л яг л уцаас авч байгаа ханд. За ямар ч сэбиг олонгоос ирсэн. Looks like we're going to trade supports here and GPK. It's going to take a lot of damage on his way out. He's going to have to head back to the base, it looks like. Or, well, he's got 9-minute bounty room. That'll refill his bottle. And GPK just, or excuse me, Yuragi, refusing to give up on this lane. This is such a tough early game for him. He's going in. He's got the kill. Yuragi, God. Just 1v2ing them with an Ursa. And he's got a range drop too, so I don't think he does. Гэлээжсэн ч тогнцраад. Жижиг өвчээл 2 тийг болоод. Та хэд ягаад өвжи нийгмаг дэмждэг. Одоо ч гэсэн. Has been ganked multiple times. Just takes it to pure. Really big stuff coming out in the first 10 minutes here from the OG safe lane. And they needed it. This might be one of the best starts I've seen of Ursa in the tournament. Yeah. Usually this hero gets dumpstered and you have to play catch-up duty with a Battle Fury and you never get there. Just gets Cornucopia delivered and now he's cruising. Level 7. It's also XP for Kitrak. За Pure ч одоо Facebook нэлийн шилийг авъя. Шил бүр. Яг л халдварлаа нүд. Энэ нүд өвдөдөх юмсан. За сэвч голд ирсэн. Express гарахад зогсоод байгаа. Али. Хамгийн маа. Унгаач алдах чинь хөө. Юу бүр Navi-гийн фэн гэж заамч гэж. Юу Navi вэ? Аа? Ямар Navi? Гараж орлоо зүгээрслээ. За окей. За Nightfall хувьд бол Медастай, Port East-тэй. Мант оруулж ирнэ. IFS-гээд оруулж ирнэ. За TB юус ингэдэг guys. За одоо энэ TB бол угаасаа Мант авчиж IFS-гээд оруулж ирнэ. Би TB дээр бол нэг юм вот амар дэмждэг. Айл дэмгарт хэлдэг байсан. За Lightning Storm-ыг бариад авчиж байгаа. Lightning Bolt тэгээд Tokyo унсаа. Хэрвээ чи өөрийгөө энэ одоо яг гаймнда заяа. Чи TB байлаа гэж бодъё л да. Чи өөрийгөө одоо network-оор ерөнхийдөө би айгу муу явж ин да. Ер нь жоохон дог байна да гэж хэрвээ чи бодож байгаа бол яашаа авангуудаа шууд IFS-гээд яв заяа. Чи өөрийгөө зүгээр л би яг нормалны эсвэл одоо байгаа таймнаас амар хүчтэй байна да гэж бодож байвал Мантагаа гүцээгээд IFS-гээд явах нь хамаагүй дээр байдаг шүү. Ер нь.
Тэгээд ер нь метаныхаа тайминг дээр чи бүр илүү байгаа танаа баг ерөнхийдөө тавар зогсоход хангалттай дэмэжтэй урдаа танк чинь хангалттай зогсоод өгч боломжтой бол эхний 12 минутанд ер нь арагшаа орох гэж яарах шаардлага байхгүй. Болж игэл ер нь тир нэгүүдээ метагаа дарж байгаа аваад өгч хэрэгтэй. Мапа бүтэн нэгэд өгч хэрэгтэй. Тэгэх юм бол наанда суппортуудын 6 өрөөд амжижтэй. Цаандаж тэгээд танаа 2 core тэгээд дээрэс нь чи бааранлах зайч бүр маш том болоод ирдэг. Тэбэ авдаг хүмүүстэй хэлэхэд би тэбэг хэрэгтэй тавд хаймар дургуул тээ. Би ер нь нэг тийм олон тархтай юм амар дургуул. За Friends Grip хийж байгаа энэ чинь save өгөхөд өгсөө. За Unstopped хийсэн save донтон бүжиглээд байгаа Sonic 2 батар дээр Kitrak MC гэсэн хоёр нөхөр хоёулаа л өгч байгаа юм шиг байна. За Scream дээр дуусгах гад үтсэг Kitrak Amit 40 HP-тэй. За Pure урагшаага за Prestat комсод Moose бид нэмээд гүйсэн бизмиг барьж авд үйлдэж чадах нь үс Lightning Bolt орж ирсэн. Blade Mail-д дарчмаар юм шүү дээ. Pure ч баг. За Blade Mail дарж байгаа дүүэлсэн үхэд өгсөө. MC бүр зохиж чадахгүй эсрүүгээд. Pure хувьд бол MC давж дэмэж өгчих юм. За дүүл дэмэжтэй болчлоо. Тохоо үед гойгоо тоглолт үзүүлдэг байсан болохоор одоо хүртэл дэмждэг шүү. Рай гинэ райда. За талаа. Баярлаа бро. За сая жоохон мярад нойр үтгээд мярад зөөргөө хүчилцсэн чи гайг болчихсууллаа. Мярад бүр яг нүдэн л таад. Хамирч гин. Сая. Очлаараа. Одоо гайг болчлаа. За Ярагийн Battleborn-ыг харамлаа. Нөгөө тал тэбэ бол маантайгаа баг гүйцэтсэн л гэж орсон ирж байна да. 7400 500. Pure аль дээр Blade Mail-д дарах байсан юм аа. Бизмийн дэмэжийг өөр дээр нь учруулах байсан юм аа. Тэгсэн бол бизмиг дүүлчихгүй. За Эрдэнэ дээр комент минь. Шүний минь. 3 болж шít. За энэ чи бариад авсаа. Дүүлдэг нөхөр хаана байна гэсэн доор байсан юм байна. За метан дээрээс ямар тач Kitrak-ыг дуусгаад авлаа. So it won't be like those rotations with the gyrocopter last game where Nightfall was able to convert it into building damage. Just have to go back to farming, though. He is still very high level and very farmed. But MC caught up. Уцаа хөндлөн болгож болохгүй байна. Тэгэхээр Facebook дээр зарим нь тэгээд ирнэсэ. За Pure өгөх өглөө. YouTube ороо үзчихээ Эрка. Facebook дээр зарим нь хөндлөн болгожлоо, зарим нь хөндлөн болгож болохгүй нэг л. Яахаар тэгээд байгаа юм л да. Би бол тэрийг бол мэдэхгүй лээ. Мэдгүй мөлий. Зарим нь болоо, зарим нь болохгүй нэхэж одоо яг яаж юм ч гэсэн үг. За MC Sebi хагаа явсан. Terrorize-гээд буцааж байгаа TP out хийгээ зогссон. Хамжилттай. Шийдвэр илэн дарцсан байсан учраас ерөнхийдөө бол дээрээс нь скил их боломж байсангүй. За Nightfall. Yasha Power Midas 8800 ватттай. Уг нь дайггүй байдаг. Тэ хангалттай гэж бол бодохгүй л байгаа юм байна. За бизнесийн хувьд бол Plactrate араас нь Kai оруулж ирж байгаа. Tumblr Toy-той Arcane Bolt ч юм уу Lightning Bolt enter хийвэл чи Arc Lightning юм бол Lightning Bolt enter хийх юм бол damage нь амар л орж ирэх юм байна да. Зэвсэн damage. Эхний damage-ийг хүлээж авч байгаа баатар бол ер нь тийрхээр л өндөр damage-тэй байт юм да. Plactrate. За Sebi хувьд бол 80 dance-тай болчлаа. Маш холоос скил хийхэндээ. За дээр Рошо орж байгаа. Өвжигийн хувьд бол. За MC-ийн хувьд бол Yura-гээд жоохон танкрад өгч байгаа юм байна. Хама эргүүлэх хэрэгтэй гэсэн үг ба. А? Юугаа? Та тэгт ямар намхан байна. Ой, ганцаардах гэдэг шүү. Ганцаардах гэдэг шүү.
За доор Friendscape-ээс өвчигээ 3 матад зогсон гутан дээрсэн шүү колем болгочихж байгаа маань. За Pure тэр цаана Prest attack-ын дээрс move speed аваад гүүгээд гараа явсаа. Амжилттай. Prest attack өмцөг бол тэгээд энэ үхэхээр л байлаа л да. Өнөөдөр ихтэй хамгийн сүүлийн дээр нөө donation явуулдаг хүний дансны дугаар айгуу гоё эс нэрээ санаас. GPK. Яа, GPK-ийн муу орилолт уу? Эзмийн гайхалтай өсрэлт үү? За аль нь гэдгийг бол хийж мэдэхгүй байна. Ямар тач алдчихлаа. За Sepig-ийн ч соолоод нэг гэсэн. За соолоодох ч биш юм байл да. GPK гэдгийг нийлж байгаа алчж байгаа юм байна. Та сонстоо 50 57 51 61 60. Тэгж тэгэд бүр амар амархан дугаар байна. Дансны дугаар байна. За урсаг ба. Баат бүрийтэй. Араас нь билинг оруулж ирнэ гэдэг. Sonic гэж яг алдахын үед бол алддаг юм аа. Би ч гэсэн амжилтаа бас нэг хэд хэд алдчихсан. Dual damage байхгүй pure бүр. Хүү айл аллаа гитрак хийх яг үнэндээ. Яста чүү айл аллаа нэрээ. За witchblade дээр тогтсон уу? Тогтсон баха. Head strike бас дээр юусэн оруулсан юм шиг байна. GPK ямар айтемтай байсан юм болоо? Би witchblade-тэй байна гэж харсан да. Би буруу харсан уу? Эсвэл Sanchkaya агним гэж тоглох юм болоо? Би зөв өөрийнхөө таамгаар Zeus Bandman эсэг байгаа учраас witchblade болоо гэж таамагласан. За Yuragi-гийн хувьд бол дараагийн айтем шууд хоорт оруулж иж байгаа. Octrin core авах нь энэ үр. Яг л тэгэх гэж байна. Хоорт авж байгаа урсаанууд бол шууд Octrin core оруулж ирдэг. Араас нь. Тэнши хэвийн тийш гой зөвлөгөө өгсөх үг. Авич тэгээд харж байгаа нэрээ ийм нэрээ би юу ажиллах юм шиг хэлж болох юм шиг тэгээд. Өөрийнхөө зүгээр боддог юмыг л нэг яг тоглолтын дээр харагддаг юм туршигддаг юмнуудыг л хэлж байгаа ш. Zeus-ийг унгаах бол утгаа алтлаа гинэ. Яг гайгүй л байна да. За Nightfall-ийн хувьд бол Medas авч байгаа XP-г нөхөд ерөнхийдөө бол дээшээ гаргаж ирэнгүүтээ Manta-га алгасаа шууд Yasha Ivska-ыг оруулаад ирсэн юм. Араас нь Manta оруулчих юм байна. Энэ тоглолтнэр баг Manta-ын шаардлага байхчгүй юм байна дөө. Yasha-га шууд Ivska-д байгаа. Honest нь BKB эсвэл Yasha-га шууд Sanjay-нд Yasha олгочих болохоор л харагдчих. Нэг Manta авах шаардлагагүй л харагдаад байна. За Ketrak ч Medas оруулж ирнэ гэж байна. Бөө. Medas-тай Warlock орж ирэх гэж байгаа юм уу? За Pure Plate Mill дараа дамжсан. Polaris-ээс авсан Coast Crow орж ирж байгаа. Дүгэлдүүлчиж болж ирнэ гэсэн. Цаанаас нь Friendscape-ийг дээдсэн. Sonic-ийг дуусгасан. Суурин дээр нь. За Save гарч үл болно. Энэ бол үхэл гэж байгаа. За Bism хойшоо нэг үсэрсэн. За гаравсаа. За эхний 10 киллийг өвчий. Эхний 10 килл. Орж ирлээ дээ. Яа, за тэророо шийдэх гэж толгой дээр нөгөө нэг юм эргүүлж итл зохио алчлаа Yuragi. За Yuragi-гийн хувьд бол дараагийн айтем BKB оруулж ирнэ гинэ. MC бас адилхан BKB оруулж ирнэ. Тэгэнгүүтээ Blink-тэй болох бах. За Nightfall-ийн хувьд бол Батраны имижгээд BKB оруулж ирж байгаа юм байна. Тэгчээд Manta болгоно гэж байгаа. Manta ч бараг шаардлага байна дөө. Sanji Ashar марыг хамаагүй бодит дүн нөх юм шиг харагдаад тах юм. Tokyo айлхаа Wisdom руу хулгай ихээр явсан. Амжилттай. Нөгөө талд Nightfall Wisdom руу-ыг авчиж байгаа. За GPK-ийн хувьд бол хаалгадад орсон чи байн байсан. За байнгут шууд бэлэгтэй гараа явсан.
Сэвж өгнө яг л гадраа яг л цагтаа. Хүлээгээ зогсож байлаа. This is where OG would really like to fight. This is where Zeus is really powerful in the engagements because the solid gap close isn't there yet. And if you can create a proper fight setup, he's going to shred people. He has Aetherlands, Kaya, Phylactery. This is where the nukes really hurt before you can get BKBs or pipes or just raw HP to tank. Getrag midас авж байгаа нэр юм бах та. Warlock дээр. Харин өөр юм ахгүй юм бах та. Тэр нэг л таалагдахгүй байгаа юм. Тийм ээ, Witchblade авсан байна. Coptech тэгээд Witchblade Orchid-тэй тоглодог нэг бий бол Sanj Kaya-г нэмтэй тоглодог нэг бий бол байд юм дөө. Зарим копод бол Maestro Mitra тоглолчтой. Бас айгу галзуу. Нэрэл медас авчижээ. There it is. First shows up. One's for GPK, the other one for Uragi. Nightfall is going to be getting his soon. MC will probably be the last to show up with it. Гол нь хурдан XP штэ. Warlock level сайтай болч аюул та. Гол нь XP change л дээ. Медас агуур хүмүүс ягаад чи мөнгө хийх гэж бодоод тийггүй штэ. Гол нь XP хог. Хамгийн гол зүйл XP. Сайн BKB ч ер нь бэлэн болох гээд байна да. Pure dual damage-тэй бэлүү. 2 байгаа юу лөө? Pure. Нэг өнө 2 өнө. Dual damage нь. It's kind of all in on the duel. Like what happens in the duel because you're going to commit BKBs to take down the dual target most likely. There's going to be a golem drop, there's going to be perhaps a pulverize, perhaps a grip. OG have BKB interaction. So to me it's a lot about what happens in that interval. There could be a sleep save on that duel that stalls it for a second. Right. And then if you're stuck in the fight when the BKBs go down, then BZM will be able to make his presence. Рошон 15 секунд. So it's all about the Араас нь зөрөх боломжтой. What happens in those first 5 to 6 seconds off of pure probably being the initiator because I don't think you're just blinking your Queen of Pain in here. Ursa's going to shred you. It's a very close game. It's been even all the way through pretty much. And perhaps next Roshan's going to decide a lot here as you never want to give it away with the Ursa. Can you get in a position to contest this Terrorblade as OG? All right, final BKB done for the side of Bedboom. So all three of their cores have theirs. The two cores on the side of OG have theirs. BZM has his equivalent of a BKB. Zeus gets... Monkey хингоор оруулж ирсэн ахгүй юм бах та. За Юрагийн Octrine гор шивтэлсэн оо. За би нэг рүү хэлжсэн те. Хорт оруулж ирж чинь араас нь үгүй нөгөө Octrine авах баха гэд. Яг л тэгж байна. За энэ Octrine гараад ирүүлж дийлдэхгүй дээ энэ урсаа. За 5 баатар смоклцсон явсан, Рошон төрсөн. Буцаад Рошоноо цохиулах байсан юм шүү. Үгүй юу? Like this is something that I feel like is sort of their MO. They look for the kill first. Yeah, they're still looking for the kill. Again, it has to be pure going in though. За хоёр Рошоноч юу болохыг нийлэл хамтаа сонирхъя доо. За MC урдаа бол танклаад байгаа. Арт нь Brown Beans тавьсан. Nightfall Юрагийн тулаа цохилсон. Энерги дарсан байсан. Terror шийдсэн. Panic буцаасан. Төрхөндний уус Unlock Trample гэсэн Save унсан. Sonic орж ирсэн. За дээрээс нэг Юрагийн унчиж байгаа 6 дараасын гэлээ алдцаа. За Polaris-гээд ардсан саавсан дөвөлдсөн байсан. Fury-ийн хувьд бол Nightmare-гээд унтуулсан Friends Creep-ийг наар дээр GPK ирсэн байгаа. Урагшаа илүү ширний damage нилээ өндөр байгаа даа. Lightning Bolt байна уу гэсэн. MC Unlock хийж аваад Nightfall-ыг мөргөөд за бараг алчиж байгаа юм шүү. За гээд тэгсэн чинь MC авч дуусгаачлаа.
You're Rocky going in, trying to burst this Terrorblade. It's not even close. He did basically nothing on that jump and just dies in his BKB before Golem can bail out the fight. I think if OG played that a bit more patient, it might have not been too bad. It's just how that started was pretty awful, right? Yeah, he got like 2 hits on the 이제 хоёр дахь шам лөө. Чистэ. Эхнийх лөө. А эхнийх юм байна. 27 дахь хэрсэн. Эхнийх юм байна. No, there's no way. Vastly overestimating the damage. And it'll result in a Roshan for Bet Boom as they walk away, only having to use a save buyback there. Support's poorer than we're used to seeing. За гол нь хинд өгөх вэ гэдэг сонирм байна да. Nightfall өгж байна. А хоёр дахь нь юм ба штэ. Эхнийхээ нэр өвж авсан штэ. За 6000 network хил байгаа. Bet Boom. Yeah, that separation was important. Nightfall could have easily died there. One bolt. But now he has an Aegis. And that changes a lot. Yeah. He'll push towards his butterfly timing. That's gonna signal a higher attempt. Унтчээ гинэ. Хин би. Татуугана юу? Би юу? Би унтаагүй. Би адилхан үзээл гэж байна. Хамаагүй их юм ярих гэхээр чинь хамаг тэнхийг алдчих гэж штэ. За Sonic үегээд байрнаас нь гаргаж ирж байгаа төвөлдчихлээ. За хөдлөх юм бол тэгээд угаасаа юу яачдаг болохоор. Shadow Amulet-наас гараад ирдэг болохоор. Sonic үеж байгаа аль байрнаас нь хөдлөгчлөө. Энержигээ гамнаа л байж энэ да. Ер нь унттол унтчих гал байна гэхдээ гайгүй. За Euroгийн чи юу багийнхандаа ямар тач Tormentor ямар тач аваад өгчээ л гэж байгаа маань энрэчтэй мэн үү? Род ганцаар авдаг, урсаа ганцаар авдаг. Даацал ганцаар авна. Даад ганцаар авдаг нэрээ. Tormentor-ыг. Яг тэр юу нэг левлээ Tormentor-ыг ганцаар авдаг батрууд. За Nightfall MC-г балбаад үдэг. Анслог тэгээд гарчих юм байна да. За урд Pure юу л алдчих да. Нэг сонирм алдчихлаа Pure сая. Манүний бас нойр үрээд байгаа юм лөө. Сонирм даа гэж. Map авнаас тийм map авна нэрээ. Map ч одоолоо болохоор тэгээ damage-ийг нь хаагаад тэгээд авчдаг л да. За save блик орж ирэх нэ. За save. Оо. Ся. Трамплан дээрээс нь юу л дэд боловчлаа. За эдгээр чи бүр гарахыг үзүүлж байна. Жагийг хилцээ хийлинг ордаар тавьж байгаад авчдаг. Ер нь 20 юм уу 21 минутан дээр авчдаг баатруудыг нь л би юу бас хийлсэ. Зарим нь бол угаас орж ирэхгүй. Ирэхгүй штэ. Жаг бол угаас авчдаг юм уу хийлинг ор тавьж байгаа л авчдаг. Болохгүй л омны слаш хийчихдээ юм дөө. Мэн ч омны явахгүй шүү гэж зогсчихдээ штэ. Зарагийн Octrincore авны бат итгэлтэй байна гэсэн чинь мань болоод MKB болгоё гэд шийдцээвч штт. За. Monkey King оруулах нь юм дэ. We're also not getting the lightning hands. За одоо агним гинэ strong spell доотлоо гинэ. Элсигийн түвэл дээр сэрдэг юм болов би нэр тусч байгаа юм шүү дээ. За энэ дуусгаад туршиж үзье да. Дүүлцсэн байж хат нь энержи дарж болд юм болов. Strong spell шүү дээ. Урсаг агним. Уг нь.
GPK чинь чистэ BKB-тэй агны witch play араас нь hex яг нэг араад л харагдаж байна да нэг цохих гэж байгаа юм шиг. Magic damage-ээр тоглох гэж байгаа юм шиг. За MC энэ ч харагдсан уу? Харагдаагүй юу? Харагдсан гэж орж ич. За шууд үйлдэл бариад авсан. GPK double damage дээрээс нь зогсоо. Унсан баха энэ да. Үйлдэл харин сэркүүл гэж орж ирээд байна. Бодогдчихин зүгээр. Тэгээ таачин. Мэдгүй л байна. Сэрчдэг болоос амирлээ. Сэрчдэг бол тэгээ дуусаа л да. Урсааг бол хизээч үйлдэж чадахгүй л гэсэн үг л дээ. Дараа сэрчдэг бол. More firepower. I agree. You need the Manta and the Hurricane Pike and a couple of moon shards. I would agree. The way you get there is by ghost shoving the waves with some lightning hand Manta Zeus illusions. Огцон кар. За яраг ихтэй айтем салхи шиг болж байна дөө. Дүүл чин сайлсдаг штэ. Тийштэй те. Нэрэ тийштэй. Тэгэр чин болохгүй мó? Тэгэр чин болохгүй те. Яаж дарах вэ те? Абадоны үлдчих хамаагүй л те. Абадоны үлт урсагийн инрэж хоёрч арай өөр механикаар ажилладаг баха. Ер нь Octron-гоор оруулж ирэх нь баг зөв юм шүү дээ. За Purge бүр Nullifier гэж жоохон батарааны юм болоод байна уу? Зарашаа 2 минут гарны дараа төрнө. Хугацаа сунгахт бол хэдийг үйчээ. Манай ирж хөтөлцөөг өгдөх чи. Яах гэдэг вэ? Дээшгээ зураад хаалга руу ороод тэр доошгоо пинглээд. За. Айлын гурвалжинлог өгч байгаа юм бах та. Дээгүүрийг гүөх байсан уу? Бүгд заавал тийшээ тэгэх шаардлага байсан уу? Тэгснэ гэрлэгөө бичлээ. Нэг нь. Болчлоо. Өвчээ. За үчи нэг юм хийх гэж байгаа юм шиггүй ч юм шиг л байна да. За save одоо доотуултаа болно гэж байдаг. Линкэнтэй болчвол хэцүү. Windwalker авчвал бүр амар. Windwalker-тэй болчвол одоо тэгээд миний өгш одоо ороод дүүлдүүлчихээ найз нь чамайг хийсгчнэ гэл ард зогсож байгаа юм шүү. Really want to be able to win this next Roshan. Last one, giving that one away was fine. You're in dangerous territory. За хоёр талаас аль нэг уулзчвал Рошонд руу орч ийл гэдэг байна да. За тэ өвчи вим байна уу гинэ. Мэдхгүй юм да. Одоо ёстой хэлж мэдхгүй байна. Хинч байж болохоор л одоо бол нэг уулзахтай юм шийдэндээ. За MC урдаа орсон дээшээ гарсан дүүлдэ бариад авсан MC үхсэ. Notify цацж байгаа бариад авлаа. Ямар амар TP. Тулцсан TP явж штэ. I mean, it's a high ground with multiple objectives for the enemy team that they often aren't going to ward. Yeah, it's just a pretty good place to be, even if your smoke doesn't work, right? Yeah. And if you drop an obs there, it's a very good obs to have for things like contesting Roshan. If you see the enemy carry there, you can just go in the pit. It's pretty much a mandatory part of every farming pattern. They'll buy some time here to extend their lead. Ирч окондрээс 3 дахь скил нь шууд 3 цагтаг талант авцсан юм байна сая. Ирч ок гэсэн чи эргэн тойрны бүх баатрууд нь зохиулж байна. Криптэй юутай айтайгаа хамаг орж байна. Тандра шаалгацсан юм уу шаалгацуу. Босооцсон шүү дээ. Нэргүүлсэн шүү Тандра.
Өвжи бүр 3 дахь тоглолтыг бүр жиг гэн нус нулимстай гутгасан шүү дээ. Бизэм. Өвжиж гэж бизэм. За смоклох бол хэзүүдлээ дээ. Аль талаасаа. Roshan is up, by the way. And it is Dire side once again, so no Aghanim Scepter, Refresher Shard. It's got to be Seb setting it up with the vision. Well, they're just going to walk into this obs. Man, MC is playing very far up. Okay, they find the ward. Good read. За энэ чи юу л бариад авсаа урсаг. За энэ ч дарах хэрэгтэй баха ярааги дарсан. Гүүхийг илүү дүүтсэн. Бики битэ. Браун Мэйсэн байн бариулаад байна. За GPK бол гайгүй. Nightfall ийм sweet peeling авах гэж байгаа. 37 минутанд л full itemтай болчдөг. Энэ бол одоо мэрэгжлийн доот бол байгаад байгаа л да. Мэрэгжлийн доотны эффект гэдэг байгаа шүү дээ. I don't know if the Octarine on the Ursa changes much. It's the lockdown right now that's the problem for OG. And you can't just go in and grip somebody because there's a Legion here. За пингсэн. Тэнд юм байна уу шалгаж үтсэн. За хоёр талаасаа смоклцсан байсан. Нэг нэгээрээ задарсан. MC урд анслаг тэгээд яваад орсон. Трамплад орсон. Ботросыгээс авсан. BKB-г дарсан. Nightball зөвлөө BKB-г дараа зохиод хийсэн. Sonic 3 батар дэрэж байгаа. Юрагийн BKB-тэй Nullifiers цулсан. Nightball-тэй наадаа зохилцоо зогсон. Барахгүй байгаад байна. Голын буус ард дүгэлдэд паник нь бариад авсан. Байн унсан. Сандер Торонто Токиото сольсон. Юрагийн Ирчог хийсэн. Дийлдэггүй. Типик дийлэхгүй байгаад байна. Себ Юрагийн хоёр унсан дээрээс нь Кетрак унж байгаа ингэснээр хасах 4 болж байгаа юм байна бүр. GPK-ийн Wiki-цэг дуурж байна guys. Хил харьцаа 13-8-16 мега нетворк илүү бит бум 38 дахь минут. Өвжи энэ геймд хожигдох юм бол тэмцээнийг өндөрлөх нягууртай байгаад байна. Маргааш өгн ажлын өдөр байгаад байдаг. Бүтээсээ өдөр нэлээд гонигтай өнгөрөх гээд нүү да. Ийм амар типиктэй зохино гэдэг хэцүү хэцүү. Бааш маш авахгүй бол угаасаа зохино гэдэг төвхтэй. Фри зохино штэ. Агним аваад димил байдаг л та Зевстер бро. Агним ер нь пассив айтем штэ Зевсийн хувьд бол. Яг манайхан тэгд юм аа. Ингээд мэрэгжлийн тоглолтын дээр Zeus ороод ирэхээр яагаад Agnim авахгүй байгаа юм бэ? Agnim авах юм бол тэгээд ер нь хожигдноо л гэсэн үг. Ер нь авахтараа л айгүй энгийн байд нь штэ. Одоо бол Phylactery нэмэгдчихэд байгаа л болохоос. Хуучин бол Aetherlens, Kaya, тэгэл Sanj, Octarine Core, Blink, Hex Mix гэж тоглож байгаад Agnim оруулж ирдэг байсан байхгүй. Одоо бол Phylacteryтэй болчиход байгаа. Тэгээд Sanj, Kaya тэгэнгүүтээ хойноос нь тэгэл Octarine Core оруулаад Blinkтэй тэгээд Hex Mixтэй тэгж тоглол илүү дээр байдаг шүү. Ер нь импакт нь хамаагүй гоё байдаг. Нэг дайн дээр үзүүлэх дэмэж хамаагүй өндөртэй байдаг. Agnim бол яг хөтэ нэг удаа зохино тэгээд тэр чинь зохиод дуусчих чинь 4200 голд зориулж авсан айтем чинь бүгдээ нэг зохиод устгах чинь гэл ер нь жоохон амар. Оо! Ёо! Сая юу ямар гоё юм бэ? Оо Sonic гоё юм дээр сая Nightmare хийгээд доошлаа ичлаа. Тэст энэс илүү гоё юм яаж хийх юм бэ? Сэп. Сэп болцтой үнэхээр клач юм хийгээ ажиллаа сая. Юрагийн үхэл үхээр байлаа шүү. Тэгсэн чинь ёо. Ойр тар миний бүр нүд сэрэгтэл авлаа. Ёо бүр нойр сэрэгтэл авдаг шүү. За тэнд spell prismтэй болчлоо Queen of Pain. A scouting mechanism like illusions. They could go in and start. Oh my god, he's going in. There it is. I told you BZM's a Zeus player, he knows, dude. And I told you after the Octarine,
you can go back If for you it. go it before the Octarine, he'd have all of it by now because it's a farming item. You think that's what Seb's telling BZM right now? What? That he should have gotten Manta Shard? I don't think Seb does stuff like that in game. He waits till after. За, Nightfall-ийн item тулцсан. Кетраки хувьд линк оруулж ирж байгаа. Дуэлний эсрэг ерөөхдөө арга хэмжээ авъя гэж байгаа. Юраги ер нь баашаал бодох юм байна да. Abuse play-дэ бодоод ер нь Tibet ер нь өстой жинхэнэ нэг эсрэг нэг хон чоноо үзэхгүй бол болохгүй юм байна да. Дэвс ч одоо тэгээд ер нь л одоо item ер нь тулжлаа гал да. Одоо тэгээд ер нь сүүлчийн арга хэмжээ манта шарт аваад. Тэгэхгүй бол энэс цаашаа энэ бачны Zeus-ийн хувьд бол дэмэж үзүүлэх боломжгүй л дээ. Энэ бачны Zeus-нд бол угаасаа энэс цаашаа дэмэж бол угаасаа ямар ч боломжгүй. Refresh агним одоо энэ дээр өөр нэмэх item байхгүй шүү Zeus. Яг үндэ. Тэгэл дан дээр одоо тэгэл хоёр скил спамдаа зогсоодохаас өөр сонголт байхгүй. Тэгээд тэгж удаан спамдах хэмжээний удаан дайм болох уу те. Тэгэхээр ер нь бол мантагаа аваад тэгэл ер нь сохиул цохиол тэгэл тоглох нь хамаагүй зөвөл болчихлоо юм л да. Би ч гэсэн ер нь ингээл яг хав арга ядуулны hex max даруул дарах юм да Zeus дээр. Hex-тэй refresh-тэй 2 hex-тэй 2 agnim тавьж байвал. Өөрч тэгээд гаргах impact одоо энэ батрын хувьд бол passive батар л да. Ер нь жоохон суг батар. Өмнөх шарт нөө HP-ийнх нь хуваарин damage идэг байсан. Тэр үеийн шартууд амар байсан. За pure ороод hex-тэй бариад авсан nullify татсан. Йоо, за энэ удаа бол хайр байхгүй. Юраги унса. Buyback авахгүй 560 голд тоо. Одоо ингээд нөө LC гэдэг батрын impact амар байна л да. Дүгэлдээ бариад авахаар item даруулахгүй. Тэгэхээр тэгээд яах вэ? Багаас нь Windwalker хэрэгтэй байна. Баяр нь ямар нэг юм хийхгүй бол энэ хэцүү л байна л да. За орч Hex GPK Sonic юус Nightmare хийсэн байсан. Өвчи хийгээд бариад авсан. Бисэм унсаа. Buyback дарсан. За арт нь Infinable хийсэн байгаа учраас Pure хувьд бол damage асуудалтай байгаа. За дүүл нь ерөөхдөө уншиж явах хэрэгтэй. Нэг үсээд одоо нэг секунд байна уу байхгүй юу? За уншчихлаа. Pure. Ультын унш. За одоо харагдсан батар шууд дүүлтэн. Хинч байсан хамаа байхгүй. Ер нь болж игэл BCM-ийг барих гэж л үзэндээ. BCM-ийг бариад дуусчихвол за тэгээд дуусаа л гэсэн үг. За голын гин цөмөлсөн битбүн. За BCM-ийг бариад авсан бидэгтэд яваад орсон. Мета гадраа зогссон. Nightmare-ыг унтасан. Болроосыг авсан Sonic-ыг дуурсан. BCM унсан. Нөгөө талаасаа MC Toronto Tokyo-оор унж байгаа. Хас хоёр болсон. Pure Press attack-ийг өмсөн. Ketraki GPK зохиод дуусгасан. Амжилттай GPK ингээл. За Pure тэндээс яах вэ гэсэн Seb жоохон ойртож явсан болсон. Газар Gem хөвчжсэн. Gem авсан Brain Sep-эн дээрээс бүгдээрнгээс нь HP-г нь торгоогоод идсэн. Хоёр талыг нь бүтэн онгойлгож байгаа бит Pummings-нэр 24-14 kill ярьцсан. 29,000 network илүү 45 дахь минут. За Yuragi төрсөн. Гэтэ Yuragi-гаас айн гэдэг юу л болдоо. Бараг дүгэлдэд үзүүл үзье л гэх бах. 3-9-5 шүү дээ. За битүүмийн үед бол нэг respect үзүүлээ гарч болох юм. GPK бараг зохиё гэж байгаа юм шүү дээ. Мета бол болоогүй. За апхивил хийгээд удаашуусаа. За энэ матч таван л да. За GPK ороод исэн Kitrak. За Nightfall тэгээд Lotus өгөөд за урсааг нь Hex торгоож байгаа мега creepy хийчихэл юм байна л да. За дуусч. Яа.
Now he can blink in Terror Wave. There's just so much initiation for Bet Boom. Zeus really doesn't get much time to play Dota. Damage is just coming way too fast. Fight is not long enough for the Zeus to really carry it in the end. And half the time the jumps have been on BZM. Тэр ч хормхон зур нойр сэргийг л өнгөрчлөө л дөө. Амар камбэк байхгүй юм шиг байна да, бро. Би дундах цаг болсон юм шиг байна гэдэг шиг. За зэнний араас Divine-ийнхаа аккаунтыг л дахиад нэг 2 од нэмэх гээд үзье да. Чадах нь чадахгүй нь. Дараагийн тоглолт маргааш хідээс үлээ 6-аас үлээ. Тэ 6-аас Shopify Bitum 2 орон тоглох юм байна. Bitum бол одоо энэ дэр ингээд баг ялж байгаа нь баг тодорхой шүү дээ. Lower bracket final гэсэн үг. За баталгаажуулаад тэгээд Рошано төхөд авчиж байгаа юм байна л да. Токио чи камер мемрийг дөргитл ханиалгаж шít. За Aegis refresh GPK газар чийс угаад байдаг item тавьж байгаа шууд deny тогчлоо. За Octron Corteraги одоо тэгээд Blink Aurelium Blink болгоод Hort Mort аавна гэдэг амар холын мөрөөдөлтөд яваад байна. За MC барьж аваад балбсан. Enrage BKB-г дарж байгаа Pure-ийг зөхөд дуусгасан. За нэг амьсгаа авахаар нэг юм боллоо. Ямар ч байсан нэг амьсгаа авах хүсэл юм боллоо. За нэг 90 секундтэй амьсгаа авч гинүү да. 90 секунд фарм зөхнө. Битэн баг мантаг авчаад араас нь мөн шарт дарах юм байна дөө. Hitrakas gas refresh гарч ирээд 2 голем буулгахгүй бол хэцүү юм байна. За төвөө зэвс нь хамгаалаад мань нийт бол гарч гүүхээр шийдчихэж байгаа юм байна те. За битмүнийх юм бол бүр хоошоогоор авцсан. Өөрсдөө жижиг гурвалжсан дээр очиод авахцсан. Тэр аваа фармлаа. Өвчөө бол ер нь нэг хүн алуул тэгэл нэжгээд баян гэдэг шиг л цаг удаашруулна гэсэн үг ер нь бол илүү удаан доото тоглох хэрэгтэй болчихно. Тэгэхээр нэлээ хэрэгтэй л дээ. За тэнд гүүч нэгээд пингэлж байх юм. За тэнцээ сэв өөрийнхөө байршлыг мэдгэцтэй. Сэвийг олж барьж авч чадах нь уу, чадахгүй нь уу? За тандер дарсан сэвийг бариад авсан. Prince Creepy гэдэг ичлээ. За орж ирсэн Bolrois-ээс авсан. Yuragiгийн гил болчлоо. За 100 секунд сэв. Токио үрч одоо яага байн ба хамгийн ханиалгаад байгаа хүрээ. За BC манта билээ. Байгалийн айтемтай яд цогтөг байгалийн айтем оруулж ирэхгүй юм уу? 60 минутын айтем хүлээх юм уу тэгээд одоо аач биш. За дахиад хүү айгаад явж болох л. Энрэж 2 үсэрдэг болгочтой юм шүү дээ. Урсаа. За уг нь өөрсдөндөө гой цавх нээгэлээ. За өөрсдийнх нь buyback яаж байгаа юм бол да. Урсаа copper-ла байта харагдчихээн байна. Байта байна. Бусд нь бол шарт тэмдэг алга байна одоогоор. Баяа гаргаж ирэхгүй мах та. Заорж дүүлсэн. Nightmare хийсэн. Sonic хийсэн. Өвжи орж ирсэн. Урсаа өгөхөд өгсөн. Buyback-д дарах нь ойлгомжтой. Golem-ыг буулгасан. BKB дарсан. Anslap дарсан. Trample дарсан. Типийг барьж авах юм бол Bolrois-ээс савсан. За урсаг хексчлээ. Nightbot-ын ч за үхээд өгж байгаа юм байна хөөе. Aegis-тэй. За нөгөөдөлд нь дахиад Sonic refresh-тэй Sonic байсан. Yuragi, Enrage бүх юм байх л өстой доо. За Enrage байхгүй ч өөр юм байж болж ийн гэсэн. За тэнцээ төвийн зөхөд байгаа Bismi хувьд бол TP-тэй шууд төв дээр буух өстой.
Яа төв хамгаалаад ирсэн. За амар мега крипс камбэк байна уу гэж. Харцгай. За Юрагийг алдаж болохгүй дээ. Юрагийг алдах юм бол ер нь тэгээд шууд GG болно, dieback болно. 70 seconds, no Toronto, Tokyo. Seb's looking on the map. And you have Thunder's God's Wrath here. You can get some aggressive wards. The question is, who's going to be able to join him in this position? За бицэмт чи 1680 голд том шүү дээ. Giant Polaris-ээс авсан элсийг бариад авсан юм байна. Ирчок орсон, Thunder дарагдсан, Terrorize авсан, Yuragi хойноос нь Pure-ийг авсан, Sonic-ийг хүнээс зайг нь авахулсан. За ямартай зэ авсан. Болсоо. Хүнээ амьдруулчихж байгаа юм байна. Битгүм 27.5 аваар авчих юм шиг байна. Одоо ер нь бол авах нь бат болчихж байгаа хаа 27.5 аваар бол. Одоо л өвжи эцээ хүртэл үзэн штэ ойлгомжтой. Тэгэхээр дороо ясны 3-4 кил гарах нь бол тодорхой багс. GPK шартд олж штэ. Let's just watch. Just watch these illusions on the way. You're telling me this isn't good. You're telling me that isn't good. Замантаны illusion-ээ явуулаад одоо нэг л нэг бүтэн бүчлэндээ. It's not you're going to run up and right click the terribly. It's about the map pressure you can create. And right now you got a lane in real deep. Like how you're explaining against the Vegas. I know you know what that I know. It's good. It's a look at this. Why it's good. Nice illusion there, Terry. Зараги үхэж болохгүй штэ. Үхэл тэгээ GG штэ. Pure value here. I mean this smoke from Bet Boom just fails solely off the Zeus lane pressure right now. Урсаа ер нь бол Enrage-ныхаа buff-ыг л илүү их удаан байлгах гэдэг юм л да. Хүн алгаасаа илүү удаан амьдрах гэдэг юм л да. За бицэм харагдчихлаа. Баларсан, бирдүүлсэн, бицэм өгчлээ. За байбагтай. Байтай. Бая дарах юм шүү дээ бисмэ. Тэ ширлээд нэмэргүй шүү дээ. За дарсан Ирчок гэсэн, Polaris-ээс авсан, Thunder дарагдсан, бүгдийн мэдээллийг авах гэсэн, Tokyo өөрийгөө юулцсан, Seb нөгөөдөлд моднууд гацсан, Brain Script хийх гээд байдаг. Хүн байдгүй. Хүн байдгүй. За гүрийсэ. За ингэж байгаа 4 минутын дараа Yuragiгийн buyback уншсан. Гээд байдаг. Яа за байж та энэ чинь нэг л нойр сэргмээр тоглолт болоод тах чинь. Өндөгөө сууч дээ. Around level 20 on Bane, that's pretty whatever. I mean, Ags on the Ursa. It's about all Yuragi can build left. I mean, you can trade the phase boots out for more damage. They just need more damage, more burst. More Lincolns aren't bad either. За энэ ч нэг амар л юм болох гээд байна да. За smoke задраад MC болсон буруу хамгаалчлаа. GPK өөрийнхөө өндөрлөгтөө зогсож байсан. За харьцгаа ихсэ. Ой та нар нойр сэргэж гинөө. Probably their one opportunity to get a fight outside of their base to play for Roshan. But the mega creeps pushing in big time in the mid wave. Just gotta think about who has buybacks and who can use them. Right now, Bet Boom, 4 out of the 5, and they're gonna have GPKs as well. So they're ready to take the full 10 life fight if it comes to it. That's another problem for OG. 4 minutes, 60-minute items. You know what would have been a sick tier 5 neutral item for Zeus? Pirate hat.
No, the old ballista. Oh, yeah. Pirate hat would be sick too. I mean, they just need to get these Lincolns onto the Zeus, help protect them a bit. Бүр нохрох гээл гэж. Би бол эсрэгээр яг эргээд эхэлж байна. Би бүр түрүүн яг нохрох гэжсэн чинь. The perma-enraged Ursa. And Yuragi is currently playing for a pickoff on that high ground ward on the triangle, but nobody is gonna Bizmi item яа 60 минутын item хэрэгтэй байна да Bizmд. Зогссон чинь нөгөө байгалийн item гэж болдоо цохиж болдгоо дээ. Right, yeah, because he certainly wouldn't want to make the long trek back to his fountain. Yes. That would be really important. Very inefficient. Well, there's some rune disparity, but I think that's to be expected as Baboon basically controlled the whole map. And they're fully slotted. Yeah, they're also Dire Side, which Dire Side seems to always get more bounty runes. За альбаг төрүүлж BKB авсан бай. За битвүүм л бах та. TP дээр л төрүүлээд BKB гарч ирсэн баг. Zeus Moonshard авдаг нь ямар очтой. Shard-н дээрээсээ зогсож байгаа. Shard нь өөрийнх нь Arc Lightning skill нь орж байгаа. Зогох тоолонд нь. Тэгээд Moonshard аваад илүү хурдан зохиод илүү хурдан magic damage үзүүлнэ гэсэн үг байхгүй. Маргааш манай артист зодуулаад 2 Орс баг финалдах юм байна л да. Коп ихэнд BKB авсан нэ. Хамгийн ихэнд Харин битүүм л ах. Өөсөө network илүүтэйс болохоор тэгж бодож. За төвийнхээ ар зогсоод Buyback-тэй нэг баатра урдаа харуулчих гэсэн чинь 3 корн гуруула баяг муу яртаа. За Токио энэ вар заавал баригдана. Вар заасан. Тэнцээ ирцээ. Lightning bolt ийсэн. Illusion явуулсан. Вартын зөхөд устгах чинь. За Buyback нь унших гээд байгаа учраас яарад байна. За урсаг орж Pierce Enrage-ийг дарсан, BKB дарсан. За дүүлэн дээр алж амжихгүй ойлгомжтой болсон. Sonic үйсэн, Nullifier татсан. Earchok хийгээд байгаа. Nightmare-гээд хүндээ нэг жоох амьсгалаагаар өгсөн. Дахиад Earchok орж ирсэн. Дээрээс нь MC энэ дээр бас бадрах гэдэг бас бай байхгүй бадар. 3 корн гуруула байг учраас жоох аргашаага байх хэрэгтэй байгаа. За урсагийн үед Yuragi-гийн үед бол Buyback нь гараад ирсэн. За харин Bitboom-с бүх скил хэрэгэлцсэн учраас гарын гэсэн гол орж ирсэн. Айшоо. Гайн. За айлын үе, манайхаа үед амьд сэрүүн байвал үе. Dive mic-а дараад нэг сэргэлт авъя. Энд ч одоо юу болж байна? Бараг унтлаа штэ. Би одоо хүн үзэж байгаа юм ч одоо байна уу? Байна штэ. Али, нэг dive mic-а дараад юм хом байна уу? Яаж нээж гэн? Давлгаа явах уу гэнэ. Тэгээл да. Гоё штэ. Шинэ орон цагаар. Би бүр яг ганцаар юм шиг мэдрэмж авцаа авч ирнэ. Гинт нэг мэдсэн чинь. За 60 минут болох нь дээ. За харъя. Юу болох нь вэ? 60 минут болох гээд байгаа. Жарам минутын айтемд юу ах нь харъя да. За Рошон бол өвжид бол сонирм бишээ. За X матч унж байна. Копот. За GPK X матчийг сонгосон. Refresh хийн гиндэ. X BKB 2 бол refresh хийн нэстэ. Өөр энэ хүнд одоо refresh хийх юм байхгүй шүү дээ. За өвжийн орнд газ 60 минутын айтемууд унгаагаад авах хэрэгтэй. За нэг айтем ямар тач унж байгаа. Хин сонгох юм байгаа. Бараг Zeus руугаа шидчихмэр юм шүү тэр таваа. За Preted малгайтай болцсон Zeus. Заалгаал. 150 attack speed нэмнэ. Bounty руу ухаж гаргаж ирнэ. За өөр нэмээд юу болох нь вэ? Tokyo бас тэнцээ Preted болчлоо, малгай авчлаа. Bounty руу ухах нь бас attack speedтэй төв зохиж болж байна. За TP юу сонгож байна? TP малгайтай болсон, save малгайтай болсон. Save-ийн үед бол одоо нөө нэг Universal Battle учраас одоо attack speed бол бүр бас лаална. Амар зохино. Dark Willow.
За Сэб юу сонгох юм бол доо. За одоо illusion-уудээ жоохон танки болгочихвол зүгээр энэ. За Сэбийн хувьд бол Book of the Shadow сонгочихж байгаа юм байна. Ер нь Shadow Realm-тэй айгүй төстэй. Dark Willow-ийн 2 дугаар скиллтэй айгүй төстэй байдیں۔ Ер нь бол үүслэг эффект нь ер нь адилхан. Гэтэ хүндээ өмсүүлж болдог учраас дуэлийн эсрэг гоё ажиллана гэсэн үг. За маш гоё айтем сонгоод авчлаа. Сэбийн хувьд бол нэлээд клатч айтем байх боломжтой. Ер нь бол Moon Shard идсэн бохоо Zeus-ийн хувьд бол. Тэгээ дахиад Moon Shard дарцсан байгаа хаа. Бамбо. Кетрак бол стил Песопиго Песопинчлууг нэ телескоптойгоо байгаа юм байна. Аоид нь хүрээлэлтэй хүмүүст бол ерөнхийдөө бол рейнж нэмдэг. За 60 минут штэ. Нэг талаасаа Universal Water-ыг бодъё. Dark Willow Universal өөр юм байхгүй. Нөгөө талаас байна Universal. Zeus нь стил зөхөж болно. Zeus зөхөн урсаа зөхөн Primal Tanker нь Warlock Honest Image гэн байна бас зөхөж болж байна. Битүүмээс Тэбэ зөхөн AC зөхөн Dark Willow зөхөн Trinity зөхөн Copt битүүмч тавуулаа зөхөл зөхчих юм шүү дээ. За 2 Moon Shard нэг нь идчмээр л харагдаад байна те. Идээгүй байгаа юм биш үү. За идчгээр attack speed нь хасагдчих учраас дараагийн айтмаа гарч ирсэн өн идсэн зүгээр. Одоо ерөнхийдөө illusion илүү танки болгох хэрэгтэй. Юу яаж танки болгох вэ гэдгийг одоо бизмэл мэдэндээ. Сата матантай болгох уу, юу болгох уу? Тэрэгстэй бизмэл мэдэндээ. За 30 секунд тутамд тай ухаж бонтер өнө гаргаж ирнэ. Тэгээ дээрээс нь Octring Court учраас илүү хурдан гэсэн үг. За өөдөөс нь адилхан 60 минутууд хоорондоо үүдсэн Fierce Warlock-ыг хасчих гэсэн амжилттай хасах нэг. За GPK эргээд харсан өөрийгөө Nightmare-гээд унтуулсан Shadow Realm дарж амжих нь байна. За дарж амжсан Тэбэ зогч исэн. За урсаа орж шууд хасхныг хийсэн Юраги. Age-тэй Water Nightfall. За refresh дэше гаргачихж байгаа юм байна. За үзэн дээ. За Irchok-ийг за эндээс Zeus бол амар цохиндоо одоо. Амар дэмэжтэй штэ Zeus. За тэнд Agnim-тай нөгөө нэг save гэдэг нь хурчээс та балбаж. За энэ Polaris-ээс авсан Nightfall-ыг өвчи хийсэн Fierce Юраги энережи даарсан байсан. MC BKB-г даарсан, refresh даарчих шиг болох юм да. Алдцсан үгүй Planescape орж ирсэн. Хүнээ юулцсан уу яасан? Бисэм хойшоо үсэх ёстой Shadow Realm хүндээ өгцөн байгаад байгаа. CPU-д бол зарагшаага үссэн. Өвчний эффектээр нэг зогсон. За Bizmi цохоод унгааж ирсэн. Nightmare хийгээд дундуулсан. Terrorize орж ирсэн. Юраги унаад өгсөн. Buyback дарагдсан. Йоо ямар их юм болоод наа. Дунд нь бүр зогсоолох цай гарч ирэхгүй шүү дээ. За 29.18 Buyback статус гэсэн Primal Warlock урсаа гэсэн 3 матчд Buyback байхгүй. Бостод нь бүгд баайтай. Expensive buyback for Yuragi, especially here. Now you're back down to 1 life on the bear, and you know Bet Boom, they're just going to reset, wait for all their spells to be back up and go. За Seb бол ерөөсө зодох руугаа яваад орчлоо. Monkey King-оор мингоор аавна гэд MKB аавна маавна гэсэн явчихлаа. Prevent this grip from ever doing anything in this game. How fast? I haven't seen how fast BCM attack. За Harka Mike за зөв. Яалчгүй бие нөх хэвста. Би ч гэсэн Harka Mike сонгох байсан. Zeus дээр. Яалчгүй зохихоор хэдэрхий ойрхон болчиход юм аа. Quite interesting here. So we now have Revenant's Brooch on the Queen. So attack speed авцаа. So pretty hard. Every hero on Beppu is going to be hitting hard. And a hell of the overlord for Toronto Tokyo. So he's 65 минут тоглолт тийм эстэй. Ингэж жагаад өвжөө хожоод 3 дахь байп гарвал би галзрах. Яа, болид хүү. Марыг тэгжэл харах бах та. Proving us wrong. Why do you need Book of Shadows when you can build the 3 Pirate Hats and build a Wind Waker? And a Helm of the Overlord. Yeah, this is actually За Warlock Agni бэлэн бас одоо refresh руугаа чичирч байгаа.
save. I mean, this gold is adding up fast, man. 60k gold lead. Урсаа линк аваад тэгээд одоо ямар айтмад алдъя хэвтэй. Одоо багаас нь линк өгнө үхээс одоо урсаа одоо линк авахарч одоо тэр олон айтмыг одоо зохицуулна гэдэг хэцүү шүү дээ. 6-7 айтмыг дээш нь доош нь хийх гэж. Тийм үстэй. Тоталтай шүү дээ. За Фирц ороод ирсэн, Sonic Wave орж ирсэн, Себин ч Гэлимэр дарцсан байсан. За refresh тарж байгаа 2 Sonic Wave ийсэн хинч өгдөггүй. Бүрх цусан ч хөдөлтгөө. Nightfall did use his meta as well as the Terror Wave here. So if you're about Boom, you want to use this. Now's the time. 61,000 net worth lead. How much gold is enough to win a game of Dota 2? Let's go. За амар хуягаас 5554 шөнийн такс гэх суудтай. Дөрөв шорт ирч байна. Thank you. Баярлалаа бро. За давлгаа мавлгаанд нэгдэж үүр шөний маань хүч хөдөлмөрийг үнэлж аваад баярлалаа. За өвчий хүн амир камбэк хийчихвэл нэрээ бусд нь вон болчиход байдаг гинэ. Даанч хударчлаа да одоо хожно гэдэг хэцүүхэн л харагдаж байна. Тэгэл одоо ингээ гүрийгээл байх байлгүй тэгэл юуцсан харжлаа. Битүүм яаж дуусгаж чадах нь шууд төв зөхөндөө сэвэл зөхөндөө төвийг. Шэдэр үйлэм дарж байгаа л манч төв зөхчий та баатруудыг нь аргалж ийл гэх бах та. Тэгэн бүгд 30 үрж байгаа хоорондоо үзчихмээр юм шүү дээ. Амар. Одоо ер нь butterfly л дарчмаар юм байна да. Зевс. Эсвэл за энэ ч ороод ирсэн. За shader ilm дарж байгаа тэр цаанаас save зөхөд байгаа. Төвийн зөхөндөө save. Save зөх хэвээр. Sonic орж ирсэн. MC-г барьж аваад өгөлдсөн. Golem болгосон. MC өгөх баха эндээс. MC унсаа. Dual damage авсан. Irchok орж ирсэн. Байна ошгоо фирдүүлсэн байгаа. Цаана Юраги өгөхөд гисэн. Юраги dieback болсон. 3 минут байхгүй. Юраги. За ер нь бол 2 минут байхгүй. 120 секунд гэсэн үг. Primal Beast бас 100 секунд байхгүй. 3-9-5 хамгаалж байгаа. За энэ тоглоом минутээр дуусчихно да. Билэгтэд ороод ирсэн 3 матыг сайжсан бицэмстэй зүг улаан нүрээ хамгаалаад гисэн төвөө. Хойшоо нэг үсээс өөрийгөө форстод холдуулсан. Илүүшн гараад ирсэн. Өөрийг нь зөгч ийсэн. За pure эргэж аваад зодтыг гисэн. Устаа нь арай чарцахгүй гисэн. Lightning bot орж ирсэн. Үхсэн GG-гээ битсэн. За. Йоо 70 минут үдсэн эцэст нэг юм ингэж дуусах гэж гэдэг шиг. Яг л шамирцсан байлаа шүү. За үлдсэн хүмүүстэй thank you. Game over гинэ. Яхас. Хоёр дахь map дээр явж байгаа гэсэн чинь өвжи битүүм хоёроо 50% байсан байна. Манайхан чи яваа амир. Амир вот шүү дээ. За. Үтсэн зодоостай баярлалаа. Гарахаас өмнө лайкад арцгаарай guys. Йоо. Йоо. Ямар амир ядарч байна. За хайрч унтъя да. Унтъя оронд nursery-г ачих нь мус амирчаа. За маргаас тэгээ 6 цагаас DreamLeague-ийн сүүлчийн тоглолтууд үргэлжлэнэ. Shopify эсрэг дан гэсэн тоглолтууд байгаа. Тэгээ маргаас бүндэ олцгаая да. Бака. Western European team here at DreamLeague Season 21. Whoa. Looks like North America might not be too shabby after all, as now our top 3 comprises of 2 teams from Eastern Europe and 1 team from North America. But OG,
in classic OG fashion, did not give up without a fight. They gave up after 30 fights. Yeah, I mean, what a weird game. I think we were looking at the win expectancy toward the end there. They showed it on the screen, and it had been like a 1 to 2% game for over half an hour. So you can't say OG didn't give it everything they had, but that was going to require an absolute miracle to come back in this game. Yeah, I mean, even if they defended. That's true. That's what they're missing. Even if they defended for a